Болон энэ үдшийн мэд хүргэе. За санхүү эдийн засгийн их сургуулийн хамт олон бид нар энэ жилээс эхлэн Дэлхийн ёс зүйн өдрийг соёлын бүрдэл хэсэгтээ бүртгэж соёлын одоо тэмдэглэлүүдийг болгон өнгөрүүлэхээр ингэж зохион байгуулж байна. Тэгэхээр манай сургууль дээр 10 сарын 3-наас эхлээд 10 сарын 19-ний өдрүүдэд энэхүү үйл ажиллагааг бол зохион явуулж байна. За энэ үйл ажиллагааны хүрээнд өнөөдөр бид нар Global Ethics Day-UFE гэсэн хэлэлцүүлгийг зохион байгуулж байна. За ингээд энэ бүх хэлэлцүүлгийн панелистаар оролцож байгаа эрхэм хүндэт зочдоо та бүхэнд танилцуулъя. Санхүү эдийн засгийн их сургуулийн ахисан түвшний профессор доктор Б.Эрдэнэбат таныг барьж байна. За баярлалаа. СЭЗИС-ийн компани партнер судлаач доктор Б.Эрдэнэбат таныг барьж байна. За баярлалаа. Видео олон улсын аудитын компани партнер олон таныг барьж байна. За мөн санхүү эдийн засгийн их сургуулийн олон улсын нийтлэн бодлого бүртгэл санхүүгийн мэргэжлийн институтийн багш натыг барьж байна. За баярлалаа. За мөн санхүү эдийн засгийн их сургуулийн олон улсын нийтлэн бодлого бүртгэлийн санхүүгийн мэргэжлийн институтийн багш ахлах багш Ajay Takiar таныг барьж байна. За мөнхүү хэлэлцүүлгийн модератораар олон улсын нийтлэн бодлого бүртгэлийн санхүүгийн мэргэжлийн институтийн багш Отгонбаатарын ариун зүйл оролцож байна. За мөн энэ ташрамд эрхэм хүндэт урилгаар оролцож байгаа зочдоо та бүхэнд танилцуулъя. За санхүү эдийн засгийн их сургуулийн бакалаврын сургалт судалгаа хариуцсан проректор доктор Баярлалаа. За санхүү эдийн засгийн их сургуулийн платформ дүрслэлт хариуцсан проректор багш. За мөн санхүү эдийн засгийн их сургуулийн захиргаа хүний нөөцийн албаны дарга Батбаян багш оролцож байна. За өнөөдрийн энэ хэлэлцүүлгийг нээж өгүүлнө хэмээн бакалаврын сургалт судалгаа хариуцсан проректор доктор таныг барьж байна. За эрхэм хүндэт зочдоо санхүү эдийн засгийн их сургуулийн эрдэмтэн багш нараа оюутнуудаа за мөн цахимаар оролцож байгаа нийт оролцогчтой энэ орой мэндийг хүргэе. Санхүү эдийн засгийн их сургууль 2022 онд Дэлхийн ёс зүйн өдрийг анх удаага Монгол тэмдэглэн өнгөрүүлж байна. За энэхүү арга хэмжээг 2014 оноос Америк нэгдсэн улсын Карнегийн зөвлөлөөс хувь хүн байгууллага улс орны түвшинд ёс зүйн асуудлыг иргэн сануулах нийгэмд үзүүлж байгаа өр нөлөөний талаар ойлголтыг нэмэгдүүлэх зорилгоор жил бүр 10 сарын 3 дахь 7 өдрийн 5 гарагт тэмдэглэн өнгөрүүлж ирсэн. За энэхүү агуул ажиллагаанд санхүү эдийн засгийн их сургууль маань нэгдэн орж байгаад бол маш их таатай байна. Санхүү эдийн засгийн их сургууль маань нийтдээ энэ ёс зүйн өдрийн арга хэмжээний үеэр нийтдээ 10 гаруй арга хэмжээг бол зохион байгуулж байна. За энэ жилийн зохион байгуулагчаар зүйн шинжилгээ ухааны тэнхим, за мөн олон улсын нийтлэн бодлого бүртгэл санхүүгийн мэргэжлийн институт нар хамтран зохион байгуулж байгаа. Энэ арга хэмжээний цаана бидтэй 40 гаруй багш нар, за мөн сайн дурын ажлын 40 гаруй оюутнууд гээд маш олон өргөн бүрэлдэхүүнээр гэр та бүхэнд энэ арга хэмжээ маань хүрч байгаа юм шүү. Тэгээд зохион байгуулагч нийт багш нартаа болон оюутнуудаа бүгдээрээ талархал илэрхийлье. Global Ethics Day-ийн хүрээнд өнөөдрийн хэлэлцүүлгийг бид нар хоёр үеийнтэйгээр хоёр хэсэгтэйгээр зохион байгуулж байна. Академик болон мэргэжлийн ёс зүйг хэрхэн яаж авч явах вэ? За нөгөө талаас ёс зүйтэй шийдвэр гаргалт гэж юу? Ёс зүйтэй шийдвэр гаргалт маань нийгэмдээ ямар үр нөлөөтэй? За мөн үүгээр дамжуулаад манлайлалыг хэрхэн яаж бий болгох боломж кейсүүдийн талаар бол өнөөдрийн энэ хэлэлцүүлгээс та бүхэн мэдэж авна. За энэхүү арга хэмжээ маань бол захимаар ингээ холимог хэлбэрээр зохион байгуулагдж байна. За митингээр бол манай ахисан түвшний суралцагчид маань оролцож байна. За мөн фэйсбүүкээр лайв хэлбэрээр бол
та бүхний үнцэнтэй туршлага, санал зөвлөмжийг олон хүмүүс бол ингэж хүрж байгаа юм шүү. Тэгэхээр үнцэнтэй туршлагаа хуваалцгаар ирсэн нийт пеналистуудаа маш их талархлаа. За өнөөдрийн үйл ажиллагаанд нь амжилт хүсье. За мөнхцгийн захиралтай баярлалаа. За одоо тэгэхээр хэлэлцүүлгийн 1-р хэсэг эхлэж байна. Ингээд модератор ариун зул танд микрофон шилжүүлье. За юуны өмнө энэ хүрэлцэн ирсэн нийт оролцогчид, за оюутан судлаачид, мэргэжлийн та бүхэнд энэ арай мэндийг хүргэе. За өнөөдрийн хэлэлцүүлэгт маань хүрэлцэн ирж цаг зав гарган оролцож байгаа та бүхэндээ талархал илэрхийлж байна. За мөн өнөөдрийн бидний урилгыг хүлээн авчтэй өнөөдрийн хэлэлцүүлэгт маань панелистаар оролцохоор болж байгаа нийт зочдтой маш их баярлалаа. Санхүү эдийн засгийн сургуулийн нийт хамт олонны зүгээс та бүхэнд талархал илэрхийлж байна. Өнөөдрийн урилгыг хүлээж авсан. За өнөөдрийн хэлэлцүүлэг маань ерөнхийдөө 2 хэсэгтэй зохион байгуулагдана. За та бүхний бүртгэл хийгээд орж ирэхэд бол та бүхэн хөтөлбөр батсан байгаа гэж бодож байна. За хөтөлбөр дээр бол товч мэдээлэлүүд байгаа. За мөн хөтөлбөрийн арга хавсралтаар бол өнөөдрийн панелистуудын маань ярих сэдв товчхон та бүхэнд текст хэлбэрээр хүрсэн байгаа. За та бүхэн бас яриагаа сонсох үедээ хараад тэмдэглэл төлөх боломжтой байгаа. За тэгэхээр өнөөдрийн хэлэлцүүлгийн эхний хэсэг бол Professional and Academic Ethics in Digital World буюу академик болон мэргэжлийн яс зүйн захин эрчимтэй гэсэн сэдвийн хүрээнд бол эхний хэсэг маань зохион байгуулагдаж байгаа. За тэгэхээр өнөөдөр бол бид бүхэл одоо сэдвүүдэд бүхэл одоо салбарт бид нэр дижитал шилжилт, дижитал орчин гэж ярих болсон шүү дээ. Тэгээ үүнийг бол бид нэр захин орчин болон захин ертөнц гэж бол буулгаж байгаа. За тийм учраас мөн одоо бидний яс зүй гэдэг энэ салбар шилжилт ухаанд бол энэ дижитал шилжилт болон дижитал орчин яаж нөлөөлж байгаа юм бэ? Яс зүй маань одоо яаж өөрчлөгдөж байгаа юм бэ? Өөрчлөгдөж байгаа мó үгүй мó гэдэг талаар эхний хэсэгтээ бүгдээр ярилцах болно. За ингээд өнөөдрийн эхний зочин хэлбэрч болох Ajay Takiar багшаа урьж байна. So our first session we are discussing about professional ethics in digital world. So please welcome Mr. Ajay Takiar to present his research on professional code of ethics in digital world. Thank you. Please welcome Mr. Ajay Takiar. Mr. Ajay, you can stand up or you can sit. Thank you. Thank you, Arinjit, and welcome to all the guests who are listening to us. And it's a very great opportunity for us to show what exactly the ethics is. So I hope that it will make an impact on young minds, everyone. Okay. My today's presentation is all about how the technology is impacting the ethics. You all know that ethics is always evolving. Okay, it is never going to be safe. With the more technology is coming, the ethics is evolving. So my presentation is about two important things. One, the ethical sensitivity and support the professional judgment. Like you have
as a professional accountant, you are supposed to maintain competence throughout your life. Number one. Number two, a professional accountant has to always apply the rules of confidentiality. Confidentiality means he cannot go and tell the secrets of his client. Unless and until those secrets are of national interest, then only he can go and reveal the secrets to a body which is responsible for maintaining the national interest, like a taxation authority. Number three, a professional accountant is always supposed to behave with extreme integrity. Integrity means honesty. He should make sure that whatever work he is doing, it's always with the full honesty, fairness, and objectivity. And number four, a professional accountant, when he is communicating his reports, it should be credible. And to be credible, he should source his information from reliable sources. By using IFRS, by using the auditing standards. So a professional accountant has to always apply these four principles. That is the responsibility of a professional accountant. Now my topic was about how the emergence of technology has impacted the ethics. Ethics, the backbone of any successful business. You are aware that digital age is marked by the rapid and disruptive emergence of new technologies. The new technologies are coming. Initially it used to be 10 years, 5 years. Now it is coming every second, third year, a new technology is coming. Few years back, we were not aware about RPAs. Now we are using blockchains. Blockchains are used for issuing the professional certifications. Right? Emerging technologies, what is the benefit of emerging technologies? These emerging technologies, they are enabling the accounting and the finance professionals to access, to use, to analyze and report data very efficiently. Now with a click, you can analyze. With a click, you can share the data. So these emerging technologies is making our finance and accounting professionals extremely easy. But beware, with this ease of doing our work, the ethics is increasing, the risk of ethics is increasing. More unethical practices are coming. Now, what are the technologies which have emerged over the period of time? There are three main technologies. RPA, which is called as robotic process automation. Very interesting concept. What is happening? Now, the accountants, the finance accountants, they are giving instruction to the robots. Who are the robots? The bots. They are giving instruction and the bots are fulfilling the activities of our accountants. So, and for what purpose the RPAs are used? They are used mainly for data creation. Second technology is your blockchain. Everyone is knowing now. It's a very interesting concept. Very high profile concept. If someone knows blockchain, he is very smart, intelligent. So blockchain is used for what purpose? It is used for data storage. It is used for the contracts, smart contracts we call as. And number three is very popular and it is becoming very, very popular is the artificial intelligence. The artificial intelligence is used for data analytics. This is the period where accountants are becoming more aware about the analytics. Certifications are coming and people are getting jobs by doing data analytics courses. So these are the emergent technologies which are coming. And now what exactly is happening now, my dear listeners? With the automation, more and more automation, from RPA to artificial intelligence and blockchain, the risk of ethics is also increasing. That means
when you are getting to the RPAs, the risk of ethics is less. But as you are going towards the artificial intelligence, the risk of ethics is becoming more and more. The concept, the idea of this particular sentence is this. Now, what are the characteristics of these three technologies, RPA, blockchain, and artificial intelligence? There are three main characteristics. Number one, the minimal out-of-pocket implementation cost. Nowadays, the organizations, they are applying these RPAs with not that much of cost. But what is the risk? They are going to suffer the unethical practices more and more. The inability to intervene in the automation and its underlying decision criteria. That means the user is giving instructions, and what is happening? Once the instructions are given, the bots are performing the activity. And whatever instruction has been given, biased or not biased, the end result is not under our control now. This is the number two characteristic of a emergent technology. And number three is the lack of accountability for unintended decision criteria. If mistakenly or with bias, if you input some wrong information, the decision will be different. Who will be responsible now? Is it the technology or it's the human who is behind the technology? So these are the three main characteristics of those emergent technologies. So what IMA statement of ethical professional practice, that is Institute of Management Accountants, they say, what as per an accountant should be doing? A professional accountant, he must be aware about the ethical risks. Now when I talk about the ethical risk, that means every technology is posing some risk. How he should be aware of those risks, right? By studying new courses, especially like COSO. COSO is a professional body which provides you guidance about how to identify the risk, how much to accept the risk, and how to integrate the risk with the organization's objective. So if you are going to learn about the ethics and the risk, you should be learning about the enterprise risk management. And which professional body gives you the idea? The COSO, that is called as COSO. Okay? Professional accountants should always practice the professional skepticism. That means the moment he sees something, he should not accept immediately. He should use his judgment. He should use his experience to decipher the conclusion. And a professional accountant should evaluate the data and information with curiosity, with alertness to potential issues pertaining to integrity and ethics. That means he should not just go and do something. He should be very alert. He should be very vigilant about the issues pertaining to ethics and integrity when he is using these technologies. A professional accountant, he should always keep himself updated with the ethical principles, because I told you in the beginning, ethics is always evolving. So he should be always updated with the ethical principles. From where do you get the ethical principles? Of course, the professional bodies, they keep updating the risk of the ethical risk, and the ethics what you are going to face with the new advent of the technologies. Now, what are the ethical challenges of these technologies? What are these technologies? The artificial intelligence, the blockchain, and the robotic process automation. Now, they say that we are hearing a lot nowadays that with more technologies coming, the accountants, the famous accountants, are going to lose their jobs, right? So now people fear that whenever a technology is introduced, they think, oh, machines will replace them.
right? That is the ethical dilemma. What a organization is facing. But in actual sense, the more technology is introduced, the work of accountants is also increasing to be more ethical. Now, in reality, if any technology is introduced in the beginning, we see that it is going to increase the productivity, which is not the case. Because when the technology is introduced, it is always the productivity will fall in the beginning, and later the productivity will increase once the accountants learn that technology. That means an accountant, you have to reskill and upskill continuously. You are not going to lose your jobs never, but you only have to update yourself with these new technologies. No one can replace the humans, right? Blockchain calls for finance and accounting professionals to maintain competence. Blockchain is a very complicated concept. To apply that concept, as an accountant, you should need to understand what is the process of blockchain. So that means when I talk about the competence, I talk about the knowledge, right? And in practice of the profession. Otherwise, what will happen if you don't know the blockchain concepts? The fairness, that means there could be some bias, and the integrity of that data management cannot be maintained, right? Or artificial intelligence poses the ethical challenges towards dehumanization. That means now computers are doing the job. So that ethics, what kind of job, what kind of information you are inputting, you can put something wrong, right? There could be some bias. So the ethical challenges towards the dehumanization of the business process and potential problem with the data security. Anyone can come. There could be some cyber security issues. There could be some ethical hacking nowadays we talk about, right? There could be hackers. So you as an artificial intelligence expert, a new job has been created. You're upskilling yourself. Has to make sure that the technology which you are using should be foolproof, should be ethical. Those ethical principles should not be sacrificed whenever you are introducing a new technology. Now, what kind of competencies you require in digital age? That is now. There are 5 major competencies you as an accountant have to upskill or reskill. We are not going to lose jobs, don't worry. 5 competencies are governance. How do we going to govern those technologies? What kind of ethical principles have to be included? You are not going to add any new ethical principles. You are just going to evolve those ethical principles. You are going to increase the scope of those ethical principles. Number 2, analytics. Very interesting. Data analytics. You are going to learn, you are going to need that competency in now digital world. Visualization. Now, if I say something, you will not understand. If I show you something, you will understand for a longer period of time. Right? So, visualization is another competency. Ethics, backbone of any successful business. And learning. When I talk about learning, that means you should keep reskilling yourself. You should keep upskilling yourself. Upskilling and reskilling. This is the main idea. You should keep learning. You should keep learning the new technologies. You should never stop. The moment you stop learning, your career is over. So till you work, till you can work, you should keep learning. That is the most fascinating thing a human or a professional can do. The impact of advanced technologies position the professional accountants to take off the new opportunities, which I'm going to discuss in just next slide. Have the opportunities to develop new competence linked to data governance, data analytics, and strategic leadership. New competence you have to develop. Now, what kind of roles you will be learning? You will be
seeing in the technology in the new future because of the advent of technologies. Now I'll be discussing after some time. New roles in the digital age. Very interesting. Many might have not heard about this, but this is going to be something which is going to be very hot in the near future. Data governance specialist, a person who is going to look after the data security, who is going to look after the data storage, who is going to look after the data sharing. That specialist, right? That is the new job is going to be created or has been created in this market. You can, as a professional accountant, you can go for a data governance specialist. Cyber security strategist, how to deal with the hacking, how to deal with the bots which are being vulnerable put. That is another job or another profile you can learn, you can adopt. Algorithm data scientist. For this, normally the engineers are required, more technical, but still you as professional accountant can upskill and reskill yourself. And machine learning data scientist. These are the few roles which have evolved because of the new technologies. And why? We can always adopt those technologies and roles. These are the resources I have used in explaining my research. This is my personal information, you can always get. And before finishing, I want to say that since it's a Global Ethics Day, and it's very close to my heart, success will go and come, but integrity will always stay with you. A person is respected not just because he is successful, a person is respected because he is honest, he is upright. So I want to finish my presentation with this, that nothing is better than being honest. Thank you. Thank you, Mr. Ajay. За тэгэхээр санхүүгийн эдийн сургуулийн ахлах багш, за олон улсын нийтлэн бодох бүртгэлийн санхүүгийн мэргэжлийн институтийн багш маань бол нийтлэн бодох бүртгэл СЭЗИС-ийн хөтөлбөртөө одоо 15 гаруй жилийн туршлагатай юм багш байгаа. Тийм ч учраас бас нийтлэн бодогч мэргэжилтэй хүмүүс маань ямар мэргэжлийн ёс зүйг одоо эрхэмлэж явах ёстой гэдэг талаараа илтгэлийнхаа ихэнд бол ярьлаа. За тэгээд өнөөдөр бол ямар дижитал технологиуд өнөөдөр биднэрт шинээр нэмэгдэж байгаа бэ? Хүмүүс болон мэргэжилтнүүд маань ямар технологиуд дээр ажил сурах хэрэгтэй юм бэ гэдэг талаараа бол давчхан мэдээлэл өглөө. Тэгэхээр хүн болгондоо бол амжилт гэдэг зүйлээс ашгүй хамт явдаг тийм ээ. Амжилтын болон бүх хүний амжилтч бай, бизнесийн амжилтч бай, хамгийн чухал зүйл бол этик юм гэдэг мессежийг өнөөдөр манай Ажай агш маань та бүхэнд хүргэхийг хичээлээ. Тэгэхээр Ажай агштай дахиад баярлалаа гэж хэлье. За бүгдээрсэн панелистуудаас маань бас өөрсдийн санал бодлоо хуваалцах тийм энэ дижитал буюу захин шилжилтүүдийн мэргэжлийн ёс зүйг хэрхэн өөрчлөгдөж байгаа гэж та бүхэн анзаарч юм. Та бүхний зүгээс хэлэх санал бодол байгаа лөө. Would you have some comment on Ajay Takiyar's presentation about what you have observed that professional ethics is changing in digital world? So if you have any opinion to share with us, please welcome. За тэгвэл хэдүүлээ өнөөдрийнхөө хэлэлцүүлгийн 2 дахь хэлэлцээ өгч авахад бэлэн болсон байна. Тэгэхээр ерөнхийдөө бид өнөөдрийн оролцогчид маань бол санхүүгийн эдийн засгийн сургуулийн магистрант, докторантууд ийм хүмүүс аа тийм ээ. Тэгэхээр магистрант, докторантууд маань л илүү нэг ажлын туршлагатай байж байгаа магистрийн зэрэг болон докторийн зэрэг болж суралцахаар орж ирсэн хүмүүс байдаг. Тэгэхээр нэг талаараа бол бид мэргэжилтэн буюу одоо ажлын байран дээр хамт олонтойгоо ажилтдаг тийм мэргэжил эзэмсэн ийм хүмүүс байдаг бол нөгөө талдаа бол бид өнөөдөр магистрийн болон докторийн зэрэг суралцахад академик
авчид орж ирж ажиллах хэрэгтэй болтгоо судлаачид байдгаа бид нар тийм ба. Тэгэхээр судлаач хүмүүсийн одоо эрхэмлэх статус бид нар академик хэсүүн талаар өөрийнхөө одоо судалгааны ажлыг танилцуулна хэмээн NRCC компанийн партнер судлаач Эрдэнэбат таныг урьж байна. Контрол хийлэн ажиллах юм те, үйлсэх юм болох юм те. Энэ барай. Хэлбэрээр гарч байгаа юм. За таахын энэ оройн мэдлэг хүргэе. Тэгээд яг миний энэ талаар хийсэн судалгааны ажил бол байхгүй байна. Тэгээд би одоо энэ сэдвийн хүрээнд яриач гэсэн энэ одоо том даалгаврыг өөрөө одоо бодож байгаа бодлоор л ерөнхийдөө бол хариулж байгаа. Тэгээд хэдэн слайд бэлдсэн байна. Нийтдээ 9 слайд бэлдсэн байна. За ерөнхийдөө бол бид нэр ёс зүйн үдийг миний хувьд бол ерөнхийдөө бол оройгоо уул гэж ойлгодог. Тэгээд бид нар бол ерөнхийдөө өчигдөртөөгөө харьцуулахад бид нар энэ уул руу яаж одоо дайнаас хэр дээшлэх вэ гэж ярихаас ярьдаг болохоос биш бид нар бол ерөнхийдөө бол уулын орой дээр гарцсан хүмээ гэж бодоод ярих бол тийм боломжтой зүйл биш гэж би боддог. Тэгэхээр хувийн бодол гэхээр миний оройгоо уултай зүйл байна. За тэгээд энэ болохоор NRCC гэдэг энэ одоо судалгааны компани ажилладаг. За мөн судалгаа зөвлөгөөний компани мөн эдийн засгийн болон гэдэг ийм хэвлэлийн хэрэгслийг бол ажиллуулдаг байгаа. Тэгэхээр миний судалгааны ажлуудыг энэ Google-ийн сайтаас за эдийн засгийн болон маань болохоор хоёр ийм медиумтэй нэг нь болохоор энэ блогоор ажилладаг, нөгөөх нь болохоор энэ Facebook-оор ажилладаг. Тэгэхээр та бүхэн эдийн засгтай холбоотой зүйлийг сонирхох юм бол манай болон бол сонирхож үзээрэй. За ёс зүй гэдэг зүйлийг бол эдийн засгт бол маш их судалдаг. За бид нар эдийн засгийн шинжилгээ ухааны эцгийг гэдэг Адам Смит бол үндсэндээ амьдралынхаа туршид хүн төрөлхтөнд хоёр ном бичүүлдээсэн байдаг. За эхнийх нь болохоор ёс суртахууны мэдрэмж гэсэн moral sentiment гэсэн ном байна. За хоёр дахь ном нь бол би сайн мэддэг үндэснүүдийн баялаг гэсэн ном байна тийм ээ. За энэ ёс зүй нь бол бидний өмнөх хэлбэрээр ярьсан интегритэтэй их холбоотой. Тэгэхээр би бас 2019 онд санхүү сонирхчдын CFA клуб бол бас энэтэй холбоотой бэлтгэл тавьж ирсэн юм байна. Интегрити ба санхүү эдийн засаг гэсэн юм бэлтгэл тавьж ирсэн. Тэгэхээр та бүхэн тэр бэлтгэлийн слайдуудыг бас миний веб хуудаснаас авчиж байна. За интегрити ёс зүй гэдэг бид нар бол за нэг тэнгэрийн юм гэж ерөнхийдөө ихэнх хүмүүс бол ойлгодог. Над ямар ч хамаатай юм бэ? Би бол зүгээр амьдралаа болгож байгаа хүмүүс гэдэг. Бид болохоор эдийн засгт бол энэ ёс зүйтэй хүн, эсвэл интегрити хүн бизнес дээр илүү амжилттай байна уу гэдгийг бол энэ эмпирик судалгаа бол хийсэн. Тэгэхээр одоо жишээлбэл компани CEO-гуудын хувьд, компани board member-уудын хувьд тэр хүмүүсүүд нь хэр интегрититэй байсан юм бэ? Тэр ёс зүйтэй байсан юм бэ гэдгийг бид нар одоо ялангуяа энэ дижитал ертөнцид бол айгүй хяндаг болчихсон. Тэрийг нь болохоор мэдээлэл цуглуулахад маш амархан болчихсон байдаг. Тэрэн дээр нь тулгуурлаад бид нар аль хэдийн бол судалгааны ажилд гарчихсан. Аль хэдийн энэ бол маш чухал зүйл юм байна гэдэг тогтоочсон зүйл. За бид нар яагаад эдийн засгчд энэ ёс зүй гэдгийг судалдаг юм бэ гэхээр эдийн засгийн шинжилгээ ухаан бол нөгөө бодлого гаргалттай, шийдвэр гаргалттай бол маш холбоотой. Тэгэхээр бид нар энэ нийгмийн зорилтын шинжилгээнд бол ёс зүй гэдэг зүйлийн маань үн цэнийг нь бол заавал судлах хэрэгтэй болдог. Жишээлбэл бид нарын одоо эдийн засгийн Нобелийн шагналтнуудаас хараад үзэх юм бол энэ талаар маш их бодсон, олон нийтэд хандж маш их юм бичсэн хүмүүс байдаг. Жишээлбэл энэ 82 оны Нобелийн шагналт Стиглерийн Economics Ethics гэсэн ийм одоо ийм жижигхэн лекц байна. Энэ бол эдийн засгийн хүн төрөлхтний гаруун сэтгэгчдийн бол эдийн засаг ёс зүй хоёрын хооронд ямар хамааралтай гэж ярьсан юм бэ? Тэр бүхнийг бол үндсэндээ бол нийлүүлж гисэн юм ихтгэл байгаа. Та бүхэн энийг бол интернетээс дижитал ертөнцид бол өнгөөр уншиж болдог болсон байна.
За мөн бид нар бол одоогийн бидний байгаа нөхцөл байдал байна. Нийгмийн нөхцөл байдал байна. За ядууралтайгаа юу, тэгш байдалтайгаа юу, эсвэл олт амжилттайгаа юу. Энэ зүйл маань нийгмийн чинь ёс зүйтэй ямар холбоотой юм бэ гэдэг нь эдийн засгт маш их сонирхдаг. За жишээлбэл энэ дээр 98 оны Нобелийн шагналт Amartya Sen байна. On Ethics and Economics гэсэн юм ном бичсэн байдаг. 200 дуудастай бас юутийн хүмүүс зориулсан юм маш сонирхолтой ном байдаг. За мөн өөр компани зарим эдийн засгийн шийдвэрүүд нь бол энэ ёс суртахуун болон бусад өөр түнш хамрагчдынхаа өмнө хүлээсэн үр ажиллагаатай холбоотой байдаг учраас бид нарын хувь хүний ёс зүй гэдэг асуудлыг бол авч үзэхээс өөр аргагүй байна. За энэ талаар бол бид нар энэ Hausman McPherson-ийн юм алдартай ажил байна. Taking Ethics Seriously. За эдийн засаг болон ёс суртахууны философи гэсэн юм ажил байгаа. За энэ хоёр нь бол үндсэндээ философч хүмүүс. За мэдээж бол ёс зүйн бол зөвхөн эдийн засгийн сонирхдаг зүйлээс гадна ёс суртахуун болны болов философийн бол маш нэг тийм том салбар ухаан байдаг юм. За мөн одоо экспериментал буюу туршилтын эдийн засагчид бол бусдыг бодох, шудраг байх. За бусдад хариутай байх нь бол хүмүүс хоорондын харилцааны стратегийн маш чухал хэсэг болохыг нь бол тогтоосон байна. Хүмүүсүүд ч бол бие бинийгээ үнэлэхдээ хамтарч ажиллахдаа энэ шинжүүдийг нь авч үздэг гэдгийг бол баталчихсан байна. За сая бол ерөнхийдөө ёс зүйн талаар ярьлаа. Тэгэхээр аль хэдийн бид нар бас цахим ертөнцийн талаар ярьдаг тийм ээ. За энэ ингээд цахим ертөнцийн хөгжил бол бидний амьдралд бол маш хурдан төрж орж ирж байна. За тэгэхээр бид нар бол аль хэдийн бид нар өөрсдөө ч мэдэхгүйгээр аль хэдийн бусдад ажиглагдаад эхэлчихсэн байна. Бидний ёс зүйн хувьд гаргаж байгаа энэ зан авир маань одоо ерөнхийдөө бол биднэртэй бусад хүмүүс яаж харьцах вэ гэдэгт бол маш нөлөөлдөг болчихсон байна тийм. Тэгэхээр энэ бол өмнө байгаагүй цахим ертөнцид өмнө тийм ертөнцид байхгүй байхад бид нар харьцангуй амархан амьдралтай байсан бол одоо бид нар улам хэцүү болж. Тэгэхээр бидний ёс зүйг маань сорьсон сорилтууд за эсвэл бидний ингэж арилгаж коррупт болох энэ аюулыг бол бас энэ цахим ертөнцид байна бол бий болгож байна. Тэгэхээр бид нар бол сайн талуудыг бид нар бүгдээрээ мэдэх ба. Гэхдээ бол бид нар бас ихтэй сургуулиудын багш нарт мөн адилхан тийм шаардлага тавиад эхэлсэн байгаа. Та нар хэрвээ амжилттай доктортой ажиллая гэх юм бол заавал эдийн шинжилгээний ажил хийж тэрийг нийтлүүлээ гэсэн юм шаардлага тавьсан байгаа тийм. За манай эдийн засаг бизнесийн салбарын хувьд ч гэсэн өрсөлдөөн бол маш их өндөр болчихсон. Тэгэхээр бид нар одоо эдийн засгийн салбарт уулнууд 1990-ад оноос өмнө зөвхөн одоо барууны эсвэл бол зүүн Азийн өндөр хөгжилтэй улсуудын хүмүүс эдийн засгийн судалгаа хийдэг. Одоо бидний economics гэдэг зүйлийн судалгаа хийдэг байсан бол одоо социалист систем задран унснаас хойш маш их хүн амтай хятадын зөвлөлт холбоодуулсан. За монголчууд хүртэл одоо энэ зах зээлд өрсөлддөг болчихсон байна тийм. Бизнесийн судалгаан дээр ч гэсэн хүн амтлагддаг. Маш том зах зээл дээр бол маш ийм дарамтанд орж ийм судалгаанууд хийх хэрэгтэй болж байна. За мэдээж бид нар ингээд зах зээлийн хуулиараа эрэлт байхын чинь бол нийлэмжлэлт байх нь бол тодорхой тийм. Тэгэхээр одоо энэ дижитал ертөнцид гарч байгаа хувьсгалууд гэж үзэх юм бол бид нэр open access journal гэдэг юм хувьсгал гарч ирж байна. Үнгүүгээр судалгааны ажлуудыг татж авдаг болдог. За мөн on demand хэвлэлийн компаниуд бол гарч байна. Тэгэхээр одоо номыг бол бид нэр заавал хэдэн мянгаар нь хэвлэх шаардлагагүй. Зүгээр одоо ганц файлыг нь аваад тэрийг нь бол маш гоё үзэмжтэй хэвлээд өгдөг. Тэр компаниуд онлайнаар бий болчихсон байна тийм. Тэгэхээр бидний хувьд бол нөгөө дарамтнд байгаа хугацаанд хавчигдсан байгаа хүмүүсүүдийн хувьд бол ийм зах зээлийн одоо ашигын төлөөх ийм бизнесүүд ороод ирэхээр бид нар бол чанартайг нь зөвхөн мөнгө хөөснөөс нь бол ялах шаардлагатай болж ирж байна гэсэн. Тэгэхээр бид нар энд ямар сонголт хийж гэнэ гэдгээс бол бидний ёс зүйг одоо хэмжиж эхлэе гэсэн юм байна. За юм хурдан өөрчлөгдөж байна. Дижитал хувьд бол ингэж маш хүчтэй болж байна. За тэрийг одоогор зохицуулалт алга байна. Төлөвшөөгүй байна гэд бид нар бол ёс зүйн стандартаа бууруулах тийм эрхтэй бол харамсалтай нь бол биш. Тэгээд бид нар өнөөдөр тэр зүйл байхгүй байгаа нь гэдэг нь бол цаашдаа бид нарыг бол шинэ стандартаараа өмнөх уламжлал стандарт маань бол энийг гүйцээд ирсний дараа бид нарыг бол үнэлэхгүй гэсэн үг бол биш. Тэгэхээр бид нар бол аль болох төр зургийн ашиг амжилтын хойноос бол хөөцөлдөггүй байх хэрэгтэй юмсан.
За шинжлэх ухааны номын хувьд жишээлбэл редакторын зөвлөлөөр шүүгдээгүй. За эсвэл одоо манай одоо мөнхийн үсгч гэдэг юм уу, бит пресс гэдэг юм уу, Монгол хэвлэлийн компаниудтай адилхан өгсөн зүйлийг л хэвлждэг юм on demand ийм технологитой гадаадын хэвлэлийн компани бид нэр хандаад номоо хэвлүүлээд байгаа юм. Тэрмээ нь болохоор одоо нөгөө уламжилалт Blackwell гэдэг юм уу, MIT Press гэдэг юм уу, Village гэдэг юм уу, тийм хэвлэлийн компаниудаас шинжлэх ухааны шүүгчийн системээр ороод хэвлэгдсэн хэвлэлтэй адилхан статустай гэж бид нар марах хэрэгтэй юм. Эрдэм шинжилгээний сэтгүүлийн хувьд бол хөндлөнгийн давхар шүүгчийн систем гэдэг зүйл байдаг. Double blind peer review процесс гэж зүйлийг бол хэрэгэлдэг. За тэгвэл бид нар энэ чинь айгүй хэцүү зүйл юм байна, маш их хугацаа авдаг юм байна. Тэрийн оронд нь бид нар зүгээр өндөр төлбөртэй төлөөл тэгээд нэг шууд хэрэгжилдэг тийм компани сэтгүүл судалгааны ажлыг хэвлүүлчихвэл яа амархан юм биш үү, тийм ээ? Тэдгээр сэтгүүлүүд нь өөрсдөө бол бид нар хөндлөгийн магадлалын шүүлтүүртэй бидний редакцийн зөвлөлтэй гэж өчнөө хэлээд байна шүү дээ. Бид нар яагаад тэрнтэн зүгээр итгэж болдгоо юм бэ? Тэгэхээр ийм маш олон асуултууд биднэрт гарч ирж байгаа. Тэгэхээр өмнө нь угаасаа байгаагүй юм асуултууд бид нар дижитал ертөнцийн болоод хөгжилтэй холбоотойгоор биднэрт болоод ингээд заавал хариулах хэрэгтэй болоод ирж байна. За тэгэхээр бид нар хинээс зөвлөмж заавар авах вэ гэдэг асуудал бол маш чухал. Тэгэхээр бид нар бол нэг удаа та нар ингээд буруу шийдвэр гараад буруу замаар явчих юм бол буруу замаар явах юм бол буцахтаа чулуу тэг буруу замаар будаа зэвүүлдэг тийм нэг бол үнэхээр бол 1000 дахин давтагдаж бид нар горыг нь авсах тийм нөхцөл байдал үүсэж байна. За Монгол улс жишээлбэл бид нар хамгийн сүүлийн 2 дугаар улирлын байдлаар дунд сарын цалин бол 1.5 сая тийм. За жишээлбэл тэгтэл одоо ингээд нөгөө төлбөртэй хэвлэлийн сэтгүүлийн газар гэдгээр одоо жишээлбэл Швейцарт байдаг одоо жишээлбэл нэг судалгааны ажлаас гараад ирсэн байна. Гарсиа гэдэг хүний хийсэн research evaluation гэдэг сэтгүүл хийгдсэн. За тэгээд нэг нь одоо энэ шинэ дижитал компаниудын нэг гишүүн болсон MDPI гэдэг нэг компани сэтгүүлүүдийн тарифыг ямар төлбөртэй юм бэ гэж судалсан байна тийм. За тэгэхээр үндсэндээ бол энэ юу зах зээлийн механизмаар ажиллаж байгаа юм чинь байж болох бүхэл салбараар бол энэ компани сэтгүүл бол ажилуулдаг. Компани сэтгүүл тийм. За тэгээд сэтгүүл нэг өгүүл хэвлүүлэх төлбөр нь бол 1000 швейцар франкаас 2000 швейцар франк юм дээ. За тэгэхээр Швейцар гэдгээр хүмүүс нь гадаад хүмүүс манайхан за мөн хөгжиж ядуу буураа хөгжлөө улсынх бол маш ингээд өндрөөр хүлээгээд авчдаг. Гэтэл болохоор энэ компани бол үндсэндээ Швейцарт амьдардаг нэг хятад настай эрэгтэй хүн гэрээсээ ажилладаг компани болж таарж байгаа байхгүй юу. Тэгээд эн чинь бол ингээд манайхаас ингээд хүмүүс хэвлүүлээд тахад над аюу сонир. Бидний дундад цалин чинь 1.5 сая төгрөг. Гэтэл бид нэр 6.1 сая төгрөг төлөөд энэ хүн ганц хүн төлөөд ганц өгүүлэл нийтлүүлнэ гэдгээр манай улсын нөгөө гадаад валютын нөөц яах вэ? Тэгээд энийг чинь бид нэр бусад хүмүүс харж байгаа шүү дээ. Тэгэхээр бидний ажилтдаг байгууллагын нэр хүнд яах вэ? Бидний хувь судлаачийн хүн бидний нэр хүнд яах вэ гэдэг асуудал бол маш их. Жишээлбэл өөртөө тохиолдсон хэдхэн 7 хоногийн тохиолдсон жишээ ихэд жишээлбэл Оросоос нэг судлаач хурж ирж байна. Оросын нэг топ сургуулиудын нэг судлаач. За би одоо ингээд засгийн газраас 200-300 мянган долларын бодоо төсөл авчичаад хамтарч судалгаа юм. Тэгэхээр би ингээд тэр хүнийх нь танихгүй юм чинь CV-ийг л харж таарна шүү дээ. Тэгэхээр тэр соёлын дээр дандаа MTBI-гийн сэтгүүл зэвлэгдсэн өвөл байхад энэ хүний бол нөгөө ёс зүй би тэнд одоо мэргэжлийнх нь хувьд итгэл интегрити шууд навс уншиж байгаа байхгүй. Тэгэхээр ийм байдал битгий ороосоо. За тэгэхээр бид нар юунд хандах хэрэгтэй юм бэ? Нэг бидний цаг бага учраас. За одоо бид дөнгөж шинээр карьераа эхлэж байгаа судлаач хоёрын залуу багш нарын хувьд бид нэр карьераа болоод ингэж бити толботуулаасаа л гэж одоо зөвлөх гээд байгаа. Тэгэхээр нэг их усэр бол харж ихсаалт гэж юм байна. Тэгэхээр энэ Биллс гээд одоо нэг номын санчийн гаргасан бол харж ихсаалт байдаг. Тэн дээр бол бүх одоо хогийн муусрны орсоор тийм ээ. Эсвэл бол аратан, предаторын хэвлэн нийтлийн компаниуд сэтгүүлүүдийн жагсаалтыг бол энэ хүн гаргадаг байсан.
За тэгээд уул нийтээр жишээлбэл саяны тэр түрүүний судалгааны ажлаар гаргасан компани нэр бол байсан. MDPI гэдэг. Тэгээд энэ хүнийг бол MDPI гэдэг чинь нэг хүнээс нэг Монголын ядуу судлаач бас 6.8 сая төгрөг аваад ахаар чинь. За тэгээд дэлхийн даяар бүгдийг аваад ахаар чинь энэ компани асар том компани болоод хувирчиж байгаа байхгүй юу? Бус нэг уламжлалт компаниудаас бол хамаагүй баян. Тэгэхээр бол энийг бол маш өндөр үнэтэй хуульчдаар бол заргалдаад за энэ хүнийг бол ингээд шивхтэр бол ялцсан байна. Тэгэхээр бизнес гэхдээ бол энэ өөрийнхөө сайтн дээр бол бүтэрийг бол бичсэн байна л да. Одоо бол MDPI би оноо листтэй оруулахгүй. Гэхдээ бол ингээд энэ нэр нь бол байж байна. За хоёрдугаар тусламж нь тэгэхээр хар жагсаалтыг бол бид нар ерөнхийдөө бол ажилтгүй юм байна гэдгийг бол мэдсэн. Тэгэхээр энэ компаниуд чинь муу нэртэй болоод ирэнгүүт шууд нэрээ өөрчилчихдэг. За эсвэл бол зөвхөн шинэ компаниуд ингээд хаасаагүй гараад тэр болгоныг бид нэр илрүүлж хар жагсаалтанд нэмэх боломж байхгүй. Тэгэхээр цагаан жагсаалттай болё гэдэг ийм асуулт. Тэгэхээр өндөр хөгжилтэй улсуудад бол энэ практик бол баримтлал. За жишээлбэл энэ дээр энэ ABS, ABDC гэдэг хоёр жагсаалт байна. Тэгэхээр бид нэр бизнесийн сургууль ярьж байгаа учраас энэ жагсаалтыг жишээ болгоод аваад үзсэн байна. За энэ ABC гэдэг жагсаалт, ABS гэдэг жагсаалт бол Английн бизнес скуулуудын association. Тэгэхээр бүх Английн бизнесийн сургуулиуд бол энэ жагсаалтыг ашигладаг. Тэгэхээр энэ жагсаалт дээр байхгүй бол өөрөөсөө тэр судалгааны ажлыг хоосон цаас гэдэг. Тэгээд энэ дээрээ бол мөн чансаатай. 4 одтой, 3 одтой гэх мэтлэн доош явж байгаа. За энэ бол нэг юу. За манай Аз тал руу бас нэлээх нөлөөтэй байгаа жагсаалт бол энэ Австралийн бизнес сургуулиудын захирлын жагсаалт, захирлуудын жагсаалт гэсэн юу вэ? За тэгэхээр энэ дээр болохоор эдийн засаг бизнесийн бүх салбаруудын сэтгүүлүүдийг бол мөн ирэмбэлжсэн байдаг. Энийг бол бид ашиглаж болдог. За манайхан болохоор энэ Web of Science гэдэг их юм практик тогтчихлоо. Энэ бол маш буруу хандлага юм. Тэгэхээр би бол 8 жил Английн академик зах зээл дээр ажиллаж исэн хүн. Бид нар тэнд ерөөсөө тэр Web of Science-ийн тухай ерөөсөө мэдгүй. За би тэгэхээр Монгол төрж ирээд эдийн засаг онол практик гэж сэтгүүлийн редакцийн зөвлөлийг бол бас хэдэн жил хариуцлаа. Тэгэхээр тэн дээр болохоор бид нар бас энэ Web of Science-ийн компани хүмүүстэй бид нар холбоотой яриад та нарын энэ жагсаалтаа чинь болоод жишээлбэл мөөстэй энэ Web of Science-ийн жагсаалтыг бид нар цагаан жагсаалт юм шиг ашиглаад байна гэдэг. Энэ алдааг та нар залруулчлаач гэсэн юм юм тавьдаг. Тэгэхээр энэ бол Web of Science гэдэг бол зүгээр ишлэл бүртгэдэг ийм систем. Түүнээс чинь сэтгүүлийн чансааны жагсаалт ерөөсөө биш. Тэгэхээр манай сэтгүүлч гэсэн энэ Web of Science-д бол орж болно. Бид хангалттай дэмжлэг байх юм бол. Энэ чинь зүгээр л тодорхой сүүлийн 5 жил бид нар хөндлөнгийн хянамд магтлагдаг редакцийн зөвлөлтөй байсан уу? Их мэтлэн хэдэн боксыг тик болоод энэ жагсаалт руу орчдөг байхгүй юу? Тэгтэл бол манад бол энийг нэг цагаан жагсаалт маягаар их сургуулиуд ашиглаад байгаа маш том албан. За жишээлбэл энэ дээр нөгөө түрүүний судалгааны research analysis гэдэг сэтгүүлдээр байгаа энэ JCR Web of Science руу ороод ирчихсэн MDPI компани сэтгүүлүүдийн нэрийг бүгдийг ингэж жагсаалсан байгаа байхгүй юу? За тэгэхээр энэ MDPI-гийн сэтгүүлүүд нь үндсэндээ бол ганц зүгээр илэрхийлэгдсэн тийм сэтгүүлүүд байдаг. За тэгээд тэр сэтгүүлийн нэрээс нь гадна тухайн салбарын топ сэтгүүлийнхээ нэрийг нь бол ташуу хэлбэрээр бол бичсэн байгаа. За дараа нь болохоор манай нэг Монголын ихтэй сургуулиудын ашиглаад байгаа энэ Web of Science-ийн чансааны жагсаалт Q1-ийн сэтгүүл юм уу, Q2-ийн сэтгүүл юм уу тийм. Тэгэхээр эдгээр бол бас нөгөө чансааны юм биш байхгүй. Зүгээр энэ олон ишлэгддэг сэтгүүл байна. Тэгэхээр том хувийн компани байна гэдэг бол одоо энэ чинь бол хувийн компани яаж ажилладаг вэ? Ашигын төлөө ажилладаг компани чинь яаж ажиллах ёстой вэ? Тэр зах зээлийн механизм шууд энэ шинжлэх ухааны салбарт ашиглаж чад эдгээр чинь бол юу гэдэг вэ гэхээр нэг редакцийн зөвлөлд та нар өөр нэг сэтгүүлийн дээр хэрэгцээ ажлыг заавал ишлэх ёстой. За тэгэхээр тэр бол шууд механикаар ишлийн статистикийг бол хөөрөх тийм стратеги барьж штэ. Тэр энэ бол ердийн актив сэтгүүлийн редакцийн зөвлөлд бол ерөөсөй байж болохгүй зүйл. Бид нар бол хизээч тиймийг бол зөвшөөрөх ёстой. Бид бол энэ компани чинь ашигын төлөө компани болохоо бүхэл одоо юу хүмүүс чухал байдгийг, за ишлэл чухал байдгийг байна. За тэгээ ранкинг эднес чухал байдгийг байна. Тэр бүгдийг маань онлоод хариу үйлдэл үзүүлээд байгаа.
За тэгээд хэрв та нарт ямар нэгэн ийм гадаадын хэвлэлийн компани хандах юм бол таны ажлыг судалгааны ажил хэвлэе гэх юм бол бид нар жоохон даруухан байж сурмаар юм шиг байна. Тэгэхээр маш их ийм олон хэвлэлийн компаниуд гараад ирсэн. Одоо ийм on demand print компани тийм. Тэгээд тэд нар болохоор Google дээр хүмүүсүүдийг Google дээр ингээд байж. Тэгэхээр энэ хүн юмаа хэвлүүлж болох нь үгүй юу гэх. Тэгээд тэндээс нь бол өөрсдөө бол комисшн аваад яг хэвлүүлсэн хүнд бол нэг мөнгө бол очихгүй. Харамсалтай тэр хүний бол нөгөө академик нэр хүнд гэдэг нь болохоор ерөөсөө шалтай болж. Тэгэхээр одоо би жишээлбэл тэр нэг хүний олцож явахад та нар одоо карьерээ эхлүүлэх гэж байгаа. Дэлхийн төлбөрийн зах зээл дээр харах гэж байгаа залуу хүмүүс ингээд эхэлчих юм бол нэрээ тулчих юм бол та нартай хинж тоож харьцаа болж тийм. Энийг анхаараасаа гэдэг юм байна. Өөр ажиллагаа дээр хэлэх юм. За баярлалаа. Эрдэнэбат доктортой маш их баярлалаа. Тэгэхээр бид бүгд нөгөө академик этикийн гүйцэл зөвхөн плажаризм юм шиг бас ойлголттой байгаад идэг тийм. Энэ бол плажаризм гэдэг бол одоо академик ёс зүйн өнгөцгөн бас нэг хэлбэр мэдээж хэрэг чухал одоо хэсэг боловч бас яг хүн болгоны мэддэг тэгээд өнгөцгөн харахад бол плажаризмтай холбоотой асуудлуудыг бид нэр академик этик гэж ойлгоод байдаг. Гэтэл Эрдэнэбат докторийн ярианаас ойлгохтой бол бид нар судалгааны ажлаа хаана хэвлүүлэх үү те баттай редакцтай ийм одоо хэвлэлийн компаниудад хэвлүүлэх нь яг л одоо баг бидний нэрийн үз шиг юм байна гэдгийг бас ойлгож авлаа залууг шиг. Тэгэхээр манай оролцогчид маань, судлаачид маань, докторантууд маань бас энэ ойлголтыг авсан байх гэж найдаж байна. Тэгэхээр бид нар бол нөгөө плажаризмын талаар бол өнөөдөр ярихгүйгээр илүү одоо нөгөө судалгааны ажлыг хэрхэн одоо баталгаатай газар хийх талаар ярьлаа шүү дээ тийм. Тэгэхээр бидний зүгээс бол одоо тухайн хэвлэлийн компаниудаас сонгохдоо харж ихсэн цагаан жагсаалтыг бол анхаарах хэрэгтэй юм тийм ээ. Гэхдээ одоо бид нар хэрвээ одоо энэ талаар ойлголтгүй байгаа хүмүүс яг энэ хайлтаа хаанаас эхлүүлэх хэрэгтэй юм болоо тийм. Бид нар одоо яг энэ цагаан жагсаалт харж жагсаалтыг мэдж байгаа ч гэсэн магадгүй тэр компаниуд одоо нөгөө нэрээс солиулж байгаа гараад ирэхэд бид нар тэрийг одоо яаж хэрхэн одоо аваар байх вэ гэдэг талаар дахиад та нэг зөвлөгөөг ганц зөвлөгөөр багтаад хийж өгөх боломжтой болоо. Тэр хүмүүс манаас нөгөө жаахан яах юм болоо гэдэг ч юм уу ийм асуудал үүсчиж магадгүй гэж бодож байна би. Бид нар бол нөгөө маш энэ ёс зүйн асуудлыг актив ертөнцид айлуулах байгуулагдлаа бидний хэлцгээд маш олон жил олдлоо. Тэгээд бидний туршлагаар бол хар жагсаалт ажиллах хүн байна гэдэг бид бас ойлголцсон. Тэгэхээр бид нар одоо үндсэндээ цагаан жагсаалт руу л юм. Тэгэхээр одоо би ингээд аль хэдийн нэг вебсайтуудын new era-ийг ажиллаа шүү дээ. Тэгэхээр энэ бол танарт тийшээ ороод за би бол мэдээж бидний дээрээ топ ранктаас хүрээд хийж чадахгүй мэдээж. Гэхдээ бол доор 1-2-оос нь ингээд бид доороос нь дэше явах юм бол бидний одоо харагдах байдал бусдад үнэлдэг үнэлэмж ороод энэ шударгаар доороос нь явж байгаа юм байна гэдэг улам дэмжих юм. Харин бол дандаа ийм нөгөө муухай амар замыг харцсан хүмүүсүүдийг харах юм бол тэгэхээр хүн болгон баг мэддэг болсон байгаа тохиолдол манай ерөөсөө карьер төрчих шууд тэр хийгдсэн тэр ажилтаа шууд цэг тавьдаг гэсэн үг байхгүй. Тэгэхээр бид нар бол аль хэдийн хийцэн байгаа хүмүүсүүдийн зөвлөмжийг байгаасаа мэдээж бид нар бол нөгөө сайн багш нартай байх юм бол шууд хэлнэ шүү дээ. Манай багш нар ч юм уу ийм байж болохгүй ийм үг яа. Манай багш нар ч тэгдэг байсан. Амар ихтэй хайр чи ерөөс хайцсан хариулаад хийх байна. Зүгээр ингээд угаа. Зүгээр би зүгээр магистр оюутан, доктор оюутан байхад чинь зүгээр тэр чинь ихтэй сургуулиудаас оюутны листийг нь авч байгаа. Тэгэхээр нэг мөрчлөлтөнд тэр чинь цахим багтаа хүмүүс баган суулгацсан. Facebook фарм гэдэг шиг хүмүүс байгаа шүү дээ. Тэгэхээр ганцаар ингээд хүмүүс юу бичүүлнэ. Маш өмчлөлтэй. Би өөртөө ирсэн имэйлийг жишээлбэл унших юм бол нөгөө нэрээ чи бараг л ингээд автчих гээд байгаа байхгүй юу? Одоо жоохон туршлагатай хүмүүсээс сонс цагаан жагсаалтаас авах. Баярлалаа. За тэгэхээр бид нөгөө нэг судалгааны ажлыг эхлүүлж байхдаа за юу судалж бичих вэ гэдэг юм уу те одоо ингээд судалгааны ажлаараа ямар асуудлыг хөндөөх вэ гэдэг судалгааны ажлын сэдвийг сонгохдоо маш их хэрэгэлцдэг. Мэдээж хэрэг эхлэлийн зэдээр эзэлцэх нь зөв.
Гэхдээ сахины хаашлыг биччихээ ямар одоо бэлэн компани сэтгүүл хэлний нийтлүүлэх вэ гэдгээр бас маш чухал хаалтын одоо ийм сүүлийн арга байна. Сүүлийн одоо арга хэмжээ байна гэдгийг бол бас ойлгож авлаа. Баярлалаа. За ингээд өнөөдрийн хэлэлцүүлгийн маань эхний хэсэг ерөнхийдөө өндөрлөх тийш авч байна. Гэхдээ өндөрлөхөөс өмнө хэдүүлээ манай оролцогчид өнөөдрийн хүрэлцэн ирсэн судлаачдаас маань асуулт байвал үзэгчдийн манаас хэдүүлээ асуултаа авъя. За ингээд манай цаана авалтын хүмүүс маань өгөр мик явуулаад асуулттай бол гар өргөөд хэдүүлээ асуултаа асууя. Түвшний сургуулийн ажил олцож байгаа. Бас удаан ажиллаж байгаа юм цаасаа. Одоо академик институт гэсэн санаа. Сон болон нээлттэй байна. Нийтэд скейтүүдийн өндөр асуулт байна. Одоо бас удаан ажиллаж За манай багшлараас оролцож байгаа багшлараас асуулт байна уу? За асуулт асууж яахан бодож байгаа бас 2 дугаар хэсэг рүү орсны дараа асууж байна. За хэдүүлээ үндэт бэлтгэж нартай дахин талаархал гэж юм уу? Үндэт дасчтай оролцож байгаа. За одоо хэдүүлээ бүр авчихсан 10 минут хатуу кафе хатуу цай авах ингээд дараагийн 2 дахь хэсэг рүү авах юм дараа очиж байна. За баярлалаа. Thank you. So we have a bit break time to have some refreshments. So let's meet again after 10 minutes. Thank you.
За, эрхэм хүндэт зочдод дахин энэ жишээний төрөе. За, төр амс хийсэн болохоор төр амс хийсэн гэж найдаж байна. Ингээд судалдаа сууж хэлэлцүүлгийнхаа 2 дугаар хэсэг рүү орё. За, та бүхэн судалдаа сууж цайгаа аваад хэлэлцүүлгээ хийх. За, Дэлхийн ёс зүйн өдөр 2022. Энэ жилийн ёс зүйн өдрийг бол ёс суртахуунаараа манлайлал гэсэн хүрээнд зохион байгуулж байгаа дэлхийн хэмжээгээр. Тэгэхээр бид нар бол боловсролын салбараас анх удаа санхүү эдийн засгийн их сургуулийн хамт олон байна. Энэхүү өдрийг тэмдэглэн өнгөрүүлэхээр шийдвэрлээд байгаа юм. За, бид дахин дөрөв хэлсэн тийм ээ. 10 сарын 3-наас 19-ны хооронд энэ үйл ажиллагаанууд бүгд явагдаж байгаа. За, тэгэхээр 19-ны өдрөө бид яг ёсод төгөлдөр тэмдэглэх дараагийнхаа ажлыг хийж болох юм аа. За, манай хэлэлцүүлгийн 2 дугаар хэсэг бол ёс зүйтэй шийдвэр гаргалт манлайлал гэсэн сэдвийн талаар явагдана. За, ингээд ариун зул багшаагаар модератороо урьж байна. За, баярлалаа тавхан. За, тэгэхээр бид нэгдүгээр хэсэгтээ бол ер нь энэ академик ёс зүй гэж юу вэ тийм тий. За, профессионал гэхээр юу вэ гэдэг хамгийн чухал нь биднээс одоо ямар ёс зүйн кодуудыг ёс зүйн үзүүлэлтүүдийг бид нэр эрхэмлэх стандартыг гэдэг талаар бол ярилцсан. За, тэгээд дээрээс нь дижитал орчин, захим ертөнц, шилжилтэд одоо энэ ёс зүйн ямар асуудлууд одоо их зөрчилдөд байдаг юм бэ тий. Ямар байхаар одоо энэ ёс зүйн асуудлууд болоод байдаг вэ гэдэг талаар Дэлхийн хоёр цэцгэлэгч маань биднэрт ихлээр танилцуулсан байгаа. За, тэгэхээр ерөнхийдөө өнөөдөр хүрэлцэн ирсэн энэ таймд хүрэлцэн ирсэн бүх хүмүүс маань бол ямар нэгэн байдлаар одоо бизнес, санхүүгийн салбартай болох холбоотой хүмүүс байгаа. Тэгэхээр санхүүгийн салбарт ажилладаг, багшлагдаг тийм ээ. За, тэгэхээр энэ бизнесийн салбарт бол шийдвэр гаргалт гэдэг нь бол маш чухал одоо чадварууд нэг байдаг гэж би мэдээс боддог. За, шийдвэр гаргалтыг зөв зохистой, оновчтой шийдвэр гаргалт гаргаснараа бид нар бол одоо манлайлагчид байх ийм боломжтой гэж хардаг. Тэгэхээр студид шийдвэр гаргалтаа манлайлал гэдэг сэдвээр өнөөдрийн дугаар хэсэг маань хэлэлцүүлж байгаа гэдэг дахин хэлэхэд таатай. За, ингээд санхүү эдийн засгийн сургуулийн доктор Хэлэлцүүлэг агшаага ёс зүйтэй манлайлал шийдвэр гаргалтаа манлайлал сэдвийн хүрээнд өөрийнхөө судалгааны ажлыг хязгаарлалт байгуулсан. За, энэ чинь өдөр хүргэе. Тэгээ энэ чухал арга хэмжээ зохион байгуулж байгаа сургуулийн хамт олон ингээд нэгж тодорхой хэлбэрээр байна. Ёс суртахууны асуудлыг жилд нэг удаа биш те болж игэл сар болгон ямар нэгэн сэдвээр хэлцүүлэг өгнүүлдэг байгааны асуудлыг ярьдаг байх нь өөр айгүй эрүүл хөндлөг байх тийм хүний нийгмийн хэмжээнүүдийг бие биендээ таниулах гарч ирж байгаа янз янзын кейсүүдээр хэлцүүлэг өгнүүлэх гэдэг иймэрхүү байдлаар уламжлалт тогтчул их сайхан байгаа. Гэхдээ энэ 7 хоног бол айгүй ажилттай гэсэн. Айгүй ажилтайгаар өрнжээ гэж би бодож байна. Яг тэгэхээр өнөөдрийн энэ хэлцүүлэгч бас юм сонирхолтой, тавилттай янз янзын сонирхолтой өнцгүүдийг сонсох юм боломжийг гаргаж ирсэн онцлог юм хэлцүүлэг болж ийн гэж өөртөө бодож байгаа. Тэгээ өмнөх хоёр илтгэгчийн мэргэжлийн ёс зүй ялангуяа цахим ертөнцид маш тодорхой бус болцсон байгаа нөхцөлд ер нь зөв буруу сайн муугийн хэмжээ яг юу юм
юунд бид нар баригдах юм те гэдэг асуудал аюул тодорхой бус байгаа юм. За нөгөө талдаа манай оюутнуудын нар ч одоо эрдэм мэдлэг дэлгэрүүлдэг газар шүү дээ те нэг талдаа. Нөгөө талдаа бидний амьдарч байгаа энэ цаг үеийн мэдлэгийн ерөн зүйн мэдлэг өөрөө яагаад амар үнцэнтэй байгаа түрүү багшийн яриан дээр бол та нар бүгдээрээ ойлгосон байх гэж бодож байна те. Хүн болгон мэдлэгийн одоо ерөл мэдлэг өөрөө маш үнцэнтэй байгаа. Гэтэ мэдлэгийг олж авах, мэдлэгийг бүтээх юмыг үнцэнтэйгээр нь байлгахын тулд ер нь яах ёстой юм бэ гэдэг арга зүйн нэгэн тийм нарийн бас маш чухал зөвлөмжийг та бүхэнд өгсөн байх гэж би бодож байна. За минийх бас өмнөх хоёр илтгэгчээс арай жоохон өөр тавилттай байж магадгүй. Өмнөх хоёр одоо ингээд нэг хүлээлтүүд үүсдэг шүү дээ те. Мундаг хүмүүсийн араас гараад юм ярихад бас жоохон чанга сэргэлттэй юм байдал үүсэж байгаа. Гэхдээ би өөрөө менежментийн хүн. Миний ажлын талбар за энийг бас судалгаа гэдэг манай модератор хичлээ. Судалгаа гэхэд за ер нь бол зарим нь миний ажиглалтын юм дээр босч ирсэн зүйлүүд байгаа. Миний бодол бас ганц нэг газрын шилтгэгдсэн байгаа. Зарим нь мэдээж их усүрүүдэд заацсан басны судалгааны ажлын үр дүн босоод ирсэн байгаа. Зарим нь одоо байгууллагуудын суртахууны дүрмийг одоо кодекстэй зүйн кодексыг бүтээхэд оролцох за янз янзын байдлаар энэ зүйн зөрчилтэй асуудал дээр бас хувь нэмрээ одоо шийдвэр гаргалтанд оролцдог ийм хүний хувьд ер нь миний үзэл бодол яг юу вэ те би энийг яаж харж байгаа. Тэгээд зөвхөн өөрөөрөө дамжуулсан юмыг та бүхэнтэй хуваалцъя гэж шийдсэн. За сэдв нь болохоор суртахуунлаг шийдвэр гаргалт ба манлайлалын асуудал. За би техникийн хэлжинд ер нь би энэ ёс зүй суртахуун гэдгийг өөрөө юу гэж ойлгодог те судлахтаа ажиллахтаа хүмүүсийн түгээн дэлгэрүүлэхдээ ер нь ямар байдлаар авдаг юм бэ? Ер нь Аристотель хүний нийгэм баг бий болсон цагаас л хойш хүний нийгэм дотор яаж бид нар сайн зөв байх вэ гэдэг зүйлийг ярьж ирсэн юм шиг байна. Тэгээд айгуу том сэтгэгч Аристотелийн одоо нэг тодорхойлсон юм гэдэг аахгүй. Ёс зүй гэдэг нь хүн юу хийх, юунаас татгалзах ёстойг судалдаг ухаан гэж тодорхойлсон. Шинжлэх ухааны нэртэй. Түүний судлагдах нь бол ёс суртахуун. За тэрний үг гэхээр хүн чанарын шалгуур, суртахуунтай байна гэдэг нь хүн чанарын шалгуур, за хүний ухамсар, зам байдлын хэм хэмжээг илэрхийлнэ. Тэгээ яг үе дээр нь би өөрийнхөө ер нь ёс зүйн сайн сайхан амьдрах урлаг юм аа л гэж тодорхойлох гэдэг байхгүй. Та өөртөө таарсан одоо зөв замаар явбал манайх явдагт зөөлөн гэдэг дуу байдаг л үү те. Зөвөр байгаагаараа те зөв сайхан тэгш байх өөр хамгийн сайхан зүйлээ. Тэгэхээр зэрэг зөв сайн байхын шалгуур бол энэ бол дэлхийн хүрээнд явж байгаа. Гэтэл амьдрал дандаа юм байдгүй. Бид нар бүгдээрээ ажралтай сайхан байхыг хүсдэг. Тэ нийгмийнхээ харилцаанд одоо янз янзын ажлууд хүндэтгэлтэй суралцахтаа бусдад харилцахтаа бид нар харилцааны хэмжээнүүдээ одоо энийг сайн, энийг муу, энийг зөв, энийг буруу гэдэргээ заачдаг шүү дээ. Ингээд заацсан юм хэмжээнд бид нар амьдарч байгаа. Гэтэл амьдрал дээр эдгээр нь хоорондоо зөрчилдөг тохиолдлууд их гардаг. Тэгээд одоо энэ суртахуунлаг шийдвэр гаргалт гэж яриад байгаа юм чинь ерөнхийдөө суртахууны зэлэм гэж нэг ойлголт байдаг тийм хүртмэл байдал гэдэг. Энэ дэр одоо Английн нэг нэртэй философч нэг ашигладаг одоо жишээг би нэг жижигхэн зураг болгоод оруулсан маань хараарай тийм. Энэ галт тэрэг юм руугаа явж идэл нөгөө зам нь хоёр салдаг. Тэгээд нэг зүүн тишээгээ явъя гэвэл 5 хүн замын ажил хийж байгаа. Төмөр замын ажилчид нөгөө тишээгээ авчиг гэхээр бас нэг хүн байж идэг тийм. Тэгээ өөр гарц байхгүй юм зураг баггүй тийм нөхцөл. Тэгэхээр зэрэг одоо 5 хүний аймуу нэг хүний аймуу гэдэг асуудал тийм. Эндээ үнэлэг энэрэнгүй байх гэдэг юмтай зөрчилдөж байгаа юм тийм. Гэхдээ гарцаагүй нөхцөл нь өөрөө юм байдалд оролцсон. Ийм зүйлийг суртахууны зэлэм гэж тодорхойлдог. За яг хуу үндсэн тодорхойлтыг авах юм бол хүний үнд зүйлс нийгмийн хэмжээний одоо хэм хэмжээ хоёр хоорондоо зөрчилдөж байгаа юм нөхцөлийг авч. За нийтлэг байдлаар бид нар ийм одоо хүний нийгэм ялангуяа бизнесийн байгууллагууд ажлын байран дээр бол нэг түгээмэл дөрвөн ийм суртахууны мухардмал зэлэмтэй нөхцөл үүсдэг юм байна. Нэгдүг нь болохоор ер нь үнэн гэж нэг ойлголт байдаг тийм. Тэгээ нөгөө талдаа үнж байх гэсэн хүний энэ хоёрын хоорондын зөрчил. Нэг талдаа би үнэнд аягүй ойрхон үнэн шударга бай гэж бодож идэг. Гэтэл би хэн нэгний өмнө амлцсан одоо нэг зүйл эсвэл хүлээсэн үүрэг байдаг. Энэ хоёр хоорондоо зөрчилдөх. За хоёр дахь нь хувь хүний болон хувийн эрх ашиг, нийтийн эрх ашиг асуудал гарч ирдэг. За дараагийнх нь богийн юм уу урт хугацааны асуудал тий. Одоогийн хэрэглээ юу? Ирээдүйн хэрэглээ юу?
Энэ хоёрын хооронд заавал сонголт хийж таарна. Ялангуяа манай бизнесийн талбарт те өөрийгөө харьж байгаа санхүүгийн чиглэлд менежмент, маркетинг ер нь бүгдээрээ нийтлэг гарч ирдэг нэгдэл юмд явж байгаа шүү. За дараагийнхан шударгаас ба өршөөх нэгүүлсэл гэсэн нэг юм ойлголтоор өгж байгаа. Дөрмөдг шударга дагаад ах уу? Эсвэл бүх хүний энерги хайрлах хүнлэг байх уу? Гэсэн энэ эдгээр одоо хэм хэмжээнүүд хоорондоо зөрчилтэй юм байдалд оронгууд л шийдвэр гаргах нөхцөл маань өөрөө маш хүнд болоо явж байна. Байгаль дэлхийгээ бодоод хор хаягдлаа баг байлгах уу? Эсвэл байгууллагын ашиг орлогыг бодох уу? Байдаг те энэ асуудал бол өнөөдөр аюул яригдчих байна. За нэг ийм асуудал дээр ерөнхийдөө нэг юм шийдвэр гаргалтын одоо тулгамц асуудал үүсдэг. Аль тал руугаа татах юу гэн явах уу? За хүүхний болон нийгмийн үндэслэл суртахууны зарчим дөрмөөдөө дагах замаар хамгийн сайн үр дүн дагуулт шийдэл одоо шилдэг сонголтыг хийх үйл явцыг хэлж байгаа юм л да. Сонголт аягүй хүнд. Гэхдээ хамгийн одоо тухайн нөхцөлд бол хамгийн оновчтой, хамгийн зөв, хамгийн шилдэг, хамгийн эвэрэнгүй гэлтэй аягүй олон шалгуураар үнэлэх юм бол юм. Тэгээ ийм шийдвэрийг гаргахад хүнээс бас нэг тодорхой хэмжээний ур чадвар гэдэг юм уу тийм юм төсөөллүүд нэхэгдчихлээ юм л да. Хамгийн ихнийх нь суртахууны ийм асуудалтай аягүй мэдрэг байх, moral imagination гэж ярьдаг. Энэ төсөөлөл хэдий ч нэ бага байна, төдий ч нэ шилдэг хувилбарыг бид нар гаргаж ирж байгаа. За дараагийнх нь ёс суртахууны шийдвэр гаргах аргыг мэддэг байх хэрэгтэй тийм өөрийгөө аягүй мундаг чеклдэг. Тэгвэл хүний тархич нь шийдвэрээ гаргачаал тархин шийдвэрээ гаргачаад бидний ухамсар тэрийг тодорхой одоо цаг хугацааны хоцрогдолтойгоор хүлээж авдаг гэдгийг нэр одоо тархи судлаач нар хэлхийзний тодорхойлсон байна шүү дээ. Тэгэхээр сабконшли нэг шийдвэрээ гаргачаад энэ нь зөв гэж бодоод тэрийг батлах нотлох орлогуудыг бүрэн хийгээд эхэлдэг. Тэгээ энэ үед бол шийдвэр хязгаарч суртахуунлаг юм уу тийм талуудын шиг одоо хамгийн зөв одоо дэнслэг гаргаад ирэх юм боломжоо алдчих гээд байдаг. За дараагийнх нь ёс суртахууны шийдвэр нь сэтгэл хандлага бодлогоос илүүтэй ёс зүйн зарчмууд хэм хэмжээнд суурилсан байх шаардлагатай болчдөг. Зарчмаа давдаг. Монгол хэлэн дээр зангарахтай байх гэдэг гоё үг гэдэг шүү дээ. Сонсчихсан уу? Зарчимтай, зангарахтай хүн гэдэг. Тэгэхээр нөгөө зарчмаа үнцүүлсэн айгуучтай ирэн бэлдсэн тэрийг яг мэддэг, тэрийг хязгаарч алдахгүй түвштэй яваад байгаа юм нөхцөлийг л хэлгээл ах шиг байгаа юм л да. Одоо миний одоо ухаарж ойлгож байгаа байдал. За нэг ийм юмнууд хэрэгтэй болдог. За үндсэн алхмуудыг харах юм бол нэг 9 алхмыг бид нар яг уламжлалт шийдвэр гаргалтын алхмыг 5 алхам байдаг гэж менежмент дээр ярьдаг шүү дээ. Үндсэл 5 алхмын өрөөнд асуудал үүсдэг. Тэгэхээр ёс суртахууны бүрдэл хэсэгтэй юм асуудал ялангуяа ёс суртахууны дилемматай байгаа нөхцөлд бол алхмуудын тоо ихсдэг. За энэ дээр шийдвэр гаргахчаас маш нарийн байнга өөрийгөө чиглэх, эргэж бодох юм асуудлуудыг гарцаагүй гаргаж тавьж байгаа. За нэгтгэн ер нь асуудлаа тодорхойлох гэх. Үүссэн байгаа асуудал чинь өөрөө ёс суртахууны бүрдэлтэй юм уу? Нэгдүгээрт. За хувь хүнтэй холбоотой юм уу? Хувийн одоо хувь хүний хувийн мэдээлэлтэй холбоотой юу? Нэр хүндтэй холбоотой юу гэх ингээл нэг хувь хүнтэй холбоотой, хувийн эрхтэй холбоотой тийм бүрдэл хэсэг байна уу? За дараа нь энэ асуудлын шалтгаан таавал мэдээж шийдвэр гаргахтаа шалтгааныг залруулах гэж шийдвэр гаргана шүү дээ. Тийм үстэй. Тэрнээс нөгөө илрээд байгаа симптомын дарахын тулд тэрийг хийгээгүй гэдэг аюулсаа болох гэсэн. Илрээд байгаа шинж тэмдгүүд нь юу юм? Их хуурхайн өөрөө юу байгаа юм бэ гэдэг аюулсаа мэдэж үзэх. За тэгээ асуудал тодорхойлохын хэсэг дээр бол нэлээдгүй зөвхөн миний ажигласнаар те практиктэй бизнесийн байгууллагуудыг удирдах аваа явж байгаа дараа нарыг харахад асуудал шалтгаан одоо асуудлын шалтгаан илрээд байгаа шинж тэмдэг хоёрыг ерөнхийд нь ялгахгүй ороод явчих тийм тохиолдол их гардаг. Тэгээ манайхан энийг бас анхааралтай авуулаа үзүүртэй энэ дээр жоохон даацтай тий. Тэгээ нөхцөлтэй хэрэгцүүлэн бодох залшгүй шаардлага гарч ирдэг. За хоёр дахь алхмууд нь ер нь ёс суртахууны асуудал байгаа эсхийг асуудал нь яг ёс суртахууны шинжтэй гэдэг заавал нотлох шаардлагатай болдог. Хэрвээ энэ нь өөрөө ямар нэгэн хуулийн заалтаар нийгэмд тогтцсон байгаа хэм хэмжээнүүдэд зохицуулагдж байгаа зүйл байгаа бол ёс суртахууны ээж бүрдэл байхгүй. Тэр нөгөө хуулийн заалтын дагуу энэ асуудлыг шийдвэрлэж болно гэдэг ингээд ерөнхийд нь шийдчих болдог тий. Гэхдээ ер нь бас л жоохон нөхцөлтэй бодох тий хэрэгцүүлэх юм шаардлагууд гарцаагүй гарч ирдэг гэдэг хэлж. За гурав дахь алхам нь ер нь нөгөө зарчимтай зангарахтай гэдэг төрвийг өгүүлсэн шүү дээ тий. Одоо гурав дахь алхам дээр би ямар үнд зүйлс ямар зарчмыг ямар байдлаар энэ одоо гол болгох юм бэ тий шийдвэр гаргахтаа шалгуур үзүүлэлтүүдээ гаргадаг тий манайхан. За цаг хугацааны шалгуур байдаг, хөрөнгө мөнгөний шалгуур байдаг тий.
Тэгэл ер нь амьдрал дээр тэ санхүүгийн чиглэл тах юм бол зөвхөн хүнтэй холбоотой асуудал дээр бол нөгөө хүний эрх гэдэг нэг юм байгаа тийм нэр хүндийн асуудал байна. Мэдээлэлтэй холбоотой асуудал байна. За тэр хүний арга гэрийн асуудал байна. Зөв тэр асуудалтай холбоотой өөр аягүй олон оролцогч талууд байдаг шүү дээ тийм ямар нэг асуудал үүсгэхэд. Тэгээ энэ бүгдээр ингээд ер нь бодож үзэх зайлшгүй шаардлагатай болдог. Гэтэ шалгуур дээрээ бид нар ямар үндсүүлгийг, ямар зарчмыг, ямар байдлаар хэмбэлж тавих вэ гэдгээ аюулсаа бодож үзэх шаардлагатай. За дараагийн албан мэдээж байгаа бүх мэдээллийг эргэж харах ёстой. Ямар одоо хуулийн хүрээндийн явах юм. За ямар байгууллагын хувьд авч үзэх юм бол ямар дүрм журмаар энэ зохицуулагдж байгаа юм. За үүссэн асуудалтай холбоотой бүх оролцогч талууд ямар хөө байр суурьтай, ямар хөө байдалтай байгаа юм бэ гэдгийг та нар өвдлөхийн хувьд авч үзсэн юм уу гэсэн заавал тавь. Тэр боломжит бүх их үс үрээс өвдлийн хангалттай сайн зөвлүүлж ичдэр гаргалт өөрөө одоо нөгөө шилтгэн байж болно. За хамгийн нийцэмжтэй байх боломжтой байдаг. За дараагийн нь ашиглах боломжтой одоо суртахууны одоо дүрмийн залтуудтай танилцах хэрэгтэй. Энд дэр ганцхан 900 кодекс биш шүү зам. Байгууллагын эрхэм зорилго алсын араа үндсүүлс. Бид нар бол нөгөө нэг зарчим шийдвэр гаргалтын чинь гол хөтлөх юмнууд эднэр байдаг. Байгууллагын орчин. Тэгээ энэс гадна тухайн байгууллага дээр суртахууны ямар дүрм үйлчилж байгаа тийм. Дүрм өөрөө бидний зохиосон юм шүү дээ. Заримдаа дүрмэн дээр тодорхой үүссэн асуудлын талаар ямар нэгэн одоо заалт ч юм уу ямар нэгэн одоо тайлбарласан ч юм уу хэм хэмжээ ч юм уу нэг заагаагүй байх тохиолдлууд яг одоо цагт айгүй нийтлэг байна. Тэр ч одоо шинэ технологи оруулаад янз янзын шинэ харилцаанууд үүсэж байна те янз янзаар тэр мэдээллийг ашиглаж байна те зарим юмыг бол гээж л байгаа байхгүй. Тэгэхээр хэрвээ суртахууны одоо 900 кодекс дотор энийг заасан зөвлөжилсөн юм байхгүй бол тэрийг бол эргэж харах илүү заавал засвар их тэрийг хөгжүүлэх асуудал өөрөө чухал байгаа гэдэг бас башрамд заавал анхаарлыг хандуулж барьж ах хэрэгтэй гэж зөвлөдөг. За тэгээд дараагийнх нь боломжит хувилбаруудыг илрүүлэх. Энэ дээр уг нь одоо хөлбөрийн тоо их байх тусмаа өвчтөе шийдвэр гаргалт явдаг гэж үздэг. Одоо шийдвэр гаргалт ерөнхий зарчмаар бол тэ хүнтэй холбоотой суртахууны ээж бүртгэлтэй юм дээр шийдвэр гаргалтын үйлдвэрийг ёстой уухгүй болохоос нь болохгүй хүртэл бүх хувилбаруудыг бүх юмыг тэнцэлж үзэх шаардлага гарч ирдэг. 3-5-ыг гаргачаал ингээл болоо юм биш үү гэж сууж идэх байхгүй юу? Гэтэл яг амьдрал дээр бол энийг ингээ өргөжүүлээд орцогч талыг өргөжүүлэхтэй тэгээ байхаас нь байхгүй бол бүх хувилбаруудыг таваад үзэхэд тооцоод үзэхэд нэг юм кейс дээр ингээл тэгэхэд чинь 15-аас 20 янзын хувилбар гарч ирэх боломжууд аюул нийтлэг байдгийн шүү дээ. Зүгээр миний хувийн практикаас гарч ирж байгаа. За үйлдэл болон үйл ажиллагааныхаа чиглэлийг аюул сайн сонгох хэрэгтэй. Тэгээ хувилбаруудаа одоо үнэлнэ шүү дээ. Тэгэхээр нөгөө үйлдэл рүү оруулж ирч чадахгүй одоо аюул тийм дагмацк ч юм уу эсвэл аюул тийм хөөрлөөрөө тодорхойлсон альтернативүүдийг те сонголтуудыг ер нь аваа гэсэн дээр байдаг. Тэгээ та акшн болгож чадахгүй зүйлийг өндөө бол нэг хувилбар гэж үзэх ер нь бодохгүй. Гэхдээ төсөөллөө өргөжүүлэхэд бол болохоос нь болохгүй хүртэл аюул олон үйлдэлийг гаргаж ирээд дараа нь энэ дээр яг өөрийнхөө одоо хийж чадах юм дээр л буу гэсэн юм зөвлөмж өгдөж байгаа шүү за. За тийм мэдээж тэрийг одоо төлөвлөгөөг үйлдэл болгож хувиргахдаа тэр таны гаргаж байгаа шийдвэр чинь одоо тэр асуудалтай холбогдож байгаа шууд оролцогч нарт ямар нөлөө үзүүлэх вэ? Тэдний цаана байгаа гэр бүлийнхэнд нь яаж нөлөөлөх вэ? Хамтран ажиллаж байгаа бусад гишүүдэд нь ямар нөлөө үзүүлэх юм? Танаа байгууллагт ямар нөлөө үзүүлэх вэ? Түвшүүдэд ямар нөлөө үзүүлэх вэ? За улмаар магадгүй бүр том тойрогттэй одоо энэ салбартаа юу гэдгийг одоо салбарын хөгжилтч гэдэг юм уу те ямар хуу одоо энэ нөлөө үзүүлэх боломжтой вэ гэдгийг заавал тунгааж бодох шаардлага гарч ирдэг. За тэгээ эцсийнх нь зүгээр айгүй энгийн зөвлөмжтэй ээжтэй болон гэр бүлийнхэнтэй тайлбарлаж чадахгүй шийдвэрийг бүү гаргаж байгаараа л гэдэг зөвлөмж өгдөг байхгүй. Ээжтэй хэлж чадахгүй тайлбарлаж чадахгүй гэр бүлийнхэндээ бас ерөөсөө тайлбарлаж чадхааргүй юм шийдвэрийг та гаргаж болохгүй л байхгүй. Хамгийн одоо дээд зэргийн цензур гэх юм уу тэ шалгуур нь бол юм юмнаа гэдэг. Нэг ийм алхамтай ийм одоо нандин үйл ажиллагаа гэдэг би бол энэ аягүй чухал гэж боддог. Тэгэхээр амьдрал дээр бол хүнтэй холбоотой суртахууны бүртгэлтэй асуудлууд аягүйх гардаг. За энэ бол дарга нарыг бол маш их үйл байдалд оруулдаг. Тэгээ төсөөлөл айгүй муу. Дээрээс нь шийдвэр гаргалтын алхмуудыг мэддгүйгээс болоод айгүй халтдаг тий. Төсөөлөл айгүй муутай байна гэдэг нь нөгөө шийдвэр гаргалт үүсэх гарч чадахгүй тий. Заавал нэг үр дагавар гэдэг байдлаар оруулж гадаг гэдэлж. За тийм шийдвэр гаргалттай холбоотой энэ нэг мундаг ухаантай үнийг ишлэл авсан шүү тий. Ер нь зөрчилтэй нөхцөлд асуудлыг шийдвэрлэх
одоо сайн сонголт их дөрвөн арга гэж амлалтаа ер нь бол санаа догматик байдлаасаа татгалзаарай л гэдэг зөвлөмжтэй. Хүний одоо өөрийнхөө үзэл бодлыг өөрчлөх хүсэлгүй гэдэг ерөнхий гэдэг амтан маань тэг бит маань тэгээд альва нэг асуудалтай тулгуурлангуу та ингээд ямар нэгэн байдлаар өөрийнхөө мэддэг эсвэл өөрийнхөө харсан үзсэн тогтцсон нэг аргаар явчих гэдэг шийдвэр гаргах. За тэгээд тэр нэг шийдвэр гаргалт гэдэг нэг юм хийжлээ шүү дээ. Энэ зөв юм шиг юм би. Тэгээд байгаа бүх мэдээллийг байгаа бүх өгөгдлийг бүх юмыг тэрэндээ тааруулж хайдаг байхгүй юу? Эсвэл гаргацсан шийдвэрээ нотлох юмнуудыг хийгээд байна. За тэгээд өөрийнхөө тэр дотроо гаргацсан байгаа шийдвэртэй нийцэхгүй байгаа мэдээллүүдийг яадаг гэх юм бэ? Фильтрдэл хайчдаг гэсэн үг байна. Бисний тийм үзэл. За нэг ийм юм одоо тэр оновчтой шийдвэр гаргалт ялангуяа суртахуунлаг шийдвэр гаргалтанд аюул том хязгаарлалт болдог. За энэс та одоо өөрийгөө тусгаарлахын тулд ямар аргуудыг хэрэглэдэг вэ? Асуудлыг таньж мэдэх. За энэ дээр болж өгөх аюул нээлттэй тэм зан төлөвийн загвартай байх хэрэгтэй. Асуудал болгон өөр юм байстай эзэж тавтагдахгүй. Хүн болгон өөртөө яг ажиллаж шүү дээ. Энэ дэлхий дээр надтай адилхан ганц ч юм байхгүй. Тантай ч адилхан ганц ч юм байхгүй те. Үсэж байгаа нөхцөл байдал хязгаарч тавтагддаггүй. Тэгэхээр аюул олон элементийн холцсоныг олонлог нэг юм зохицон бүрдэж идэг. Тэр энэ дээр аль болохоор өмнөх агуудаа нэг юм бодохгүй байсан дээр тийм. За шийдвэр гаргахаа яардаг. Тэгээд яаруу адгүй замгуусаа болоод үндсэндээ хөлбөрийн тоог руу шийдвэр гаргах хөлбөрүүдээ олон болгож иддэггүй. Тэгэхээр аюул хязгаарлалтмал хүрэн шийдвэр гарнаа л гэсэн үг шүү дээ. Энэ дээр тэгэхээр нэг яахгүйгээр ялангуяа хүнтэй холбоотой асуудал учраас их хажуу тайван өөржихэн байх асуудлууд чухал болдог. За дараагийнх нь шийдвэр гаргах мэдээлэл цуглуулахдаа дахиад таны шүүлтүр орно шүү дээ. Хүний бүртгүүл юм гэсэн тийм. Тэгэхээр нэг тийм алдаа гаргаж шүү, ийм юм явчихдээ шүү гэдэг дээр бас айгүй бодолтой байх тийм. Эхлээд мэдээлэл айгүй өргөн цуглуулаад дараа нь удаа тавьсан байгаа шалгуур үзүүлс юу гэдгийг өөрөө шүүж гаргах нь зөв нэгцнэ гэсэн тийм байдлаар зөвлөмж гарч ирдэг. За сайн шийдвэр зөвхөн одоо хангалттай аргумент байх хэрэгтэй гэж бодод байдаг. Бас хангалттай тэрийг нотлсон баримтуудтай болчих юм бол болоо гэж. Гэтэ хүнийг мартчихад байдаг байхгүй. Хүнтэй холбоотой асуудал суртахууны бүрдэлтэй болдог тийм. Хүнээ мартцсан асуудлын шийдлийг л бодож суугаад байдаг байхгүй. Тэгэхээр хүнээ мартчихаар зэрэг үндсэндээ шийдвэр өөрөө суртахуунлаг байх боломжтой алдгаа гэсэн ийм дөрвөн зөвлөмж байна. За тэгээд дараагийн хэсэг рүү оръё тийм. Миний нөгөө сэтгвч хоёр юмыг тавьсан шүү дээ. Ёс зүй, ёс суртахууны юм хүртмэл байдал зэрэг энэ үед шийдвэр гаргалт үрээж явдгийн. За мэдээж төн дээр нь хүний асуудал явж байгаа гэдэг бид мөртөөрэй. За одоо бол би байгууллагын орчин руу аваад ингээ менежмент талаас нь аваад үзэх юм бол ер нь байгууллага дээр байгууллагын удирдлага, за албан тушаалын одоо даргын сэтгтэй хүн болгоны гол үүрэг нь одоо ёс суртахуунаараа манлайлах асуудлууд аягүй чухал. Хүний нийгэм манлайлагчаа дандаа чиглүүлэгч гэж харж идэг. Луучин шүү дээ байгууллагын ажлын байран дээр ямар зам үйлтэй зам төлөвтэй ямар үйлдэлүүд дэмжигдээд ямар үйлдэлүүд дэмжигдэхгүй байгаа юм бэ гэдгийг даргийнхаа зам төлөвийн загварыг харж ижил ажилтнууд баримжаалдаг. Өчнөө олон дүрм журм байсан ч гэсэн хамгийн гол юм нь бол даргын үйлрэл гэдэг багхгүй. За тэгээ энэ дээр ямар тодорхойлт байдгүй хөр зэрэг хүн өөрөө үйл хөдлөл болон зам төлөвөөр дамжуулан эсвэрхүүнтэй байдлыг хэрэгжүүлэхийг хэлнэ л гэж хэлж байна. Үргэлж сайн муу зөв буруугийн дэнсийг байгуулгын хэмжээнд гаргаад тавьсан л бол тий. За дээрэс нь та өөрөө тэрийг ингээ хэрэгжүүлэгч одоо тодорхой хүмүүсийн хоносоо дагуулж явж байгаа бол та тэр зөв сайхны тий төгс төлөвлөлтийн төлөвлөх хэрэгтэй болчихдог юм л та. Тэгэхгүй бол одоо нөгөө нэг ямбын нэгэлцэн бол ялээ. Үүрэг гэдэг нэг ахтар үг гэдэг тий. Дарагч өөрөө аягүй хөдөлтэй аягүй powerful байх хүчтэй болгодог. Даргын ажлаас болдог өдөр хахад буудаг өдөр байдаг. Аягүй олон жил даргын ажил хийсэн хүний үг шүү заа манайхаа. Аягүй ажил аягүй чадaltaй тэнхээтэй бэртэй байдаг. Аягүй олон шийдвэрүүдийг гаргаж ирсэн тий. Дунд нь хүнийг гэжсэн тохиолдлууд ч байгаа тий. Тэгээ эргээд дараа нь ажлаа өгсөний дараа өнөөдөр ч гэсэн асуудал яригдчихлаа байхгүй. Санаатай санаагүй эрен үлсэхдүү хүмүүс хариуцлага тооцдог. Тэгэхээр энэ дээр нөгөө суртахууны хэмжээ гэдэг юм чинь өөрөө тэр нэг ял үр хий чинь
мундаг хязгаарлаж өгч чаддаг тий. Та хэд хэрэг зарчимтай хэрэг зөв байсан. Чи өөрөө ирэхгүй таны тэр үүрэх ялаас чинь таныг яа гэсэн үг вэ? Хязгаарлан тий тэр эрсдлийг бүлгэр. За тэгээд нөгөө манлайлал гэж яриад байгаа юм чинь нэг талдаа та өөрөөрөө үлгэрлэх, за бусдыг сэтгүүлжүүлэх. За тэгээд шийдвэр гаргалтандаа 900 хэмжээтэй баримтлах асуудлууд аягүй чухал ажил гэсэн. За тэгээ баахан эрдэмтдийн ийм чиглэл хэлэдэггүй олон судалгааны ажил шүүрдэж үзсэн тийм ер нь юу гэж тодорхойлдгийг ялангуяа ажлын байран дээр бий болгож байгаа ёсолтгоогүй үйлдэлтэй зохисгүй зам төлөвийн захиргааны чиглэлээр хэлэдэггүй судалгаануудыг хийж тэгээ энэ дээр гарч ирсэн нэг хэдэн ишлэлийг бас та нарт өгчэй гэж бодсон. Байгуулагдлаа ёс зүйн зөрчилтэй холбоотой асуудал удирдлагын оруулах хувийн нэмэр маш чухал гэдгийг ер нь аягүй олон судлаач эрдэмтэд удирдлагууд үздэг. За дараагийнх нь хийгдчихсэн энэ төрлийн бүх судалгаанууд дээр ажилтнуудын ёс суртахууны зам төлөвийг ёс суртахууны зам төлөвийг бүрдүүлэх нь цэвэр манлайлагчийн шийдэх асуудал. Луужин чиглэл заагчны өөрөө дарга нь манлайлагч. Тэр л өөрөө тэрнийхээ төгс илэрхийлэлт өгсөн гэсэн санаанд нэгдээд байна. За манлайлагч нь дээд зэргийн ёс суртахуунтай байдлыг үг яриа үйл хөдлөл шийдвэр гаргалт хандлага бүртээ хэрэгжүүлж ажилтнуудаа өөрийн биеэр өөрөөр үзүүлэхийг гэлнэ. Бид нар ч та нарыг дарга болоход бэлтэж байгаа шүү дээ. Одоо санхүүгийн чиглэлээр нэгтлэгийн чиглэлээр ч гэдэг юм уу те. Дандаа манай гэсэн төвшин суралцж байгаа оюутнууд явчих. Тэр зэрэг нэг юм өөртөө үнж байх, өөртөө итгэлтэй байх, юм хэм хэмжээнүүдэд тодорхой болгох, ертөнцийг үзэх үзлээрээ байгуулгын алсын араа эрхэм зорилгоо төртөө тэргүй тодорхойлно те. Тэгээ энэндээ үнж байх асуудал өөрөө чухал юм уу? Нэгт байх гэдэг асуудал. За манлайлагч нар ажилчтайгаа тогтмол харилцснаар ажилчдынхаа ёс зүйн зай төлөвийг сайжруулж чаддгаа л гэсэн үг тийм. Даргыг л харж шиг гэдэг. Бид нар чинь одоо ингээл нийгмийн амьд шүү дээ тийм. Нийгэм дотор зөв буруу сайн муугийн чиглэлийг бол хөтлөө даваа явж байгаа хүмүүсийг л жишг гэдэг өргөнд тогтоодгоо гэсэн тийм. Тэгэхээр зэрэг зүгээр мундаг одоо мэргэжлийн мэдлэгтэй, за менежментийн мэдлэгтэй байж болно. Гэтэ сайн дарга одоо хүчтэй манлайлалыг бий болгохыг бол та айгүй мундаг зөв сайн хүн байх. Асуудал өөрөө чухал байна л гэж хэлдэг. За тэгээд эртний одоо нэг жижигхэн яриахаа төгсгөл нэг юм гоё зураг олсон байхгүй юу? Айгу хүчтэй хүн багстай. Хүчтэй гэдэг нь өөртөө итгэлтэй нэгт гэсэн. Энэ айгу сайхан хүн шүү байгаараа л байдаг гэж монголчууд ярьдаг шүү дээ. Тэр чинь өөрөө өөрийнхөө байгаа байдал өөрийнхөө үнсүүлстэй ертөнцийг үзэх үзэлтэй нэгт нэг байгаагийн илэрхийлэл явж байгаа байхгүй. Тэгээ тэрийг хэлж байгаа гэж би ойлгож байгаа. Эхнийх нь за бусдыг хүлээн зөвшөөрөх хөндлөх халамжлах гэсэн асуудал гарч. Та хүнээр ажиллаа хийлгэж байгаа, та хүний нийгэмд амьдарч байгаа, таны ажлын орчинд хүмүүсээр ажилчин залгагдсан те харилцаанд ажилдаа хайлахтай бод сурах гэдэг монгол үг хэлж те. Та хэдий ч нэ өгч чадсан төдөж нэ гэдэг. Ямар үр тарих уу тэгэл тийм л юм ургана шүү дээ. Тэгэхээр та харилцаандаа бусдаас юу хүсэж чинь тэрийг та өөрөө харилцаандаа илэрхийлдэг байх асуудал байна гэж. За тэг кураж гэдэг үгээр бол эр зоригтой байх гэдэг юм уу? Үнэн гэдэг юм дээр тогтчлаагаа бол тэрэндээ шудраг байх. Эр зоригтой байх гэж орчуулъя да. Би бол сэтгэлийн тэнхээ ер нь бол те нэг нь нараал нэг өөр болоод үзэх бодол хөврэлтэй зарчмаа алдаад ингээ яваад иж болохгүй гэсэн санаа тийм мэдээж нөгөө өөр хариуцлага гомсорлох accountability гэдэг ер нь бол манайхаа хариуцлагатай байдал гэж явах авдаг шүү дээ. Тэр зэрэг полисын үүрэг ухамсарлсан үүрэгдсэн энэ зам төлөвийн загвар аягүй чухал байна. За тэгээд хамгийн сүүлийн хамгийн чухал юм та өөрөөрөө л үлгэрүүлнэ. Илүү дутуу гэрэ хэлбэр загвар дүрд тоглох ямар ч шаардлага байхгүй гэдэг рүү Эрдэнэбат багшийн хэлсэнтэй адилхан өгөлдөө одоо өөрийнхөө л байгаагаар л байх юм бол бүх юм сайхан байранда амжин шударга ойлгомжтой тодорхой тий агуулаа явж байгаа танд өөрт чинь чамар хүмүүст чамар тий тэгээ самуугаад эслээд явхад бол бүх юм байранда орчих юм болоо л гэж бодож байна. Тэгэхээр энэ чиглэлээр миний ярих юм ингээд дуусч ийн дараа нь модератор асуулт хариулт хэсэг явуулах яа уг нь бол өөрөө дураараа асуулт гэдэг хэвчээ байгаа шүү. За хөөрцөн байна. Энэ бол миний мэдлийн ажил биш юм шиг байна. Анхааралтай сонсон та бүхэнд баярлалаа. За хэлмээс та маш их баярлалаа. Тэгэхээр бид нар өдөр тутам ингээд анзаардгүй те гэхдээ бидний өдрийн тутмын амьдралд байдаг энэ нэг зүйл бол шийдвэр гаргалт гэдэг зүйл байдаг юм аа те. Тэгэхээр миний би бодож сууж илээ та ингээд
зөв буруу гэдэг бол нөхцөл байдал болгонд өөр өөр байдаг гэх тийм. Монгол нэг юм гэж би өөрөө туршлагаас хавцж гэж бодож байна. Тэгэхээр Монгол нэг хүний үлгэр гişэнгүүд танихгүй ч гэсэн аагүй гар барьдаг ч таачаад тийм. Тэгээд англи дахь сурах гээд байсан чинь англичууд гар барьдгүй юм байна. Наа гайхаад өө энэ чад юу вэ гэж гар барих гэсэн чинь. Тэгэхээр ерөнхийдөө бидний зөв гэж боддог байсан юм өөр нөхцөл өөр орчин байгаа тэгэхээр бас буруу байж болох юм байна гэдгийг сайн гэлмаш хайрыг сонсож байгаа бодсоолаа. За тэгээд гэлмаш маань бол бидний одоо шийдвэр гаргалтын хамгийн чухал за баримталж явбал зохиох тийм алхмуудыг бас биднэрт танилцууллаа. Бидний хувьд бол ийм алхмууд байдаг гэдэг талаар бол мэдээгүй юм байна. Тэгэхээр цаашдаа одоо шийдвэр гаргалтанда эдгээр алхмуудыг бас баримтлахыг хичээх болноо дадал зуршлаа болохыг хичээх болно гэж бодож байна. Тэгээд дарга гэхээс илүүтэйгээр удирдлагын түвшинд ажиллаж байгаа хүмүүстэй ярьж байна. Тэгэхээр удирдлагын түвшинд ажиллаж байгаа хүмүүс бол маш их олон зөрчилдөөтэй байдал, шийдвэр гаргахад хэцүү нөхцөл байдлууд тулгардаг. Тиймээ за багш нарын явц ч гэсэн багш нар ч гэсэн одоо оюутнуудынхаа хамт олонныхоо бол манлайлагч байдаг шүү дээ тийм. Тэгэл одоо оюутан хоцрогонгууд нь оруулахгүй гэж нэг хэлжээ. Яана оруулцдаг ч гэдэг юм уу тийм нэг иймэрхүү өдөр тутамд маш их юм дилемма биднэрт үүсдэг. Тэгэхээр би гэлмашаас асуумаар байна л да. Та одоо нөгөө түрүүн биднэрт нөгөө дөрвөн төрлийн дилемма байж болно гэж ярьсан чинь нөгөө дөрөв дарах хэрэгтэй. Нөгөө талдаа бид нар ингэнгүү байх хэрэгтэй. Би одоо жишээлбэл оюутнуудыг 10 минут хоцрол оруулахгүй гэдэг одоо ангийнхаа дөрвийг тогтоочтой. Гэхдээ тэр оюутан маань урч нь халуураад тэгээ өглөө нь бас чадахгүй байсан. Тэгээ үнээр хичээлээр нэр аваад учраас бүрээд ирсэн байна. Ингэнгүү байдлыг нөгөө талдаа. Гэтэл нөгөө дөрвөө зөрчихгүй. Гэхдээ таны хувьд одоо энэ олон жилийн туршлага дээр үндэслээд дөрөв зөрчижсэн ийм үе даа. Юу ийм шийдвэр гаргаж ирсэн үе байгаа юм гэж асуусан. Хэцүү сөрөгтэй асуулт байна. Бас л яг адилхан зэлэмтэй тийм ангийн дөрмийг тохирдог. Тэгээд дөрмийнхээ дагуу тултай гэж хичээдэг. Яг одоо ингээд туршлага нэгтгэхийн ирээр ангид ийм зөрчлүүд гарахад болсон л доо. Одоо би ийм асуудалтай ерөөсөө тулахгүй. Тэгээ энэ шалтгааныг би яг залуу байхад тийм туршлага байхад чинь оролцоогүй л халгааж хэлсэн л доо. Одоо нэг л авсан бол чөндөө байгаад жоохон хатуу талыг хичээхтэр модуль тавьдаг юм багш байсан яг үнэндээ сүүлд нь би нэг яаж шийдсэн бэ гэхээр армийн ангийнхаа дөрмийг хамтдаа хийгээд ангийнхантайгаа тэгээд гар үлдэх гэхгүй юу амлалт авах гэсэн тийм би та нарын хүссэн юм яг бай та нар яг амлсандаа байх уу тэгээ одоо чи ингэ зураг мөрөд аваад тэгээд бодлогочлох боломж гарсан учраас юмч асуудал байхгүй байхгүй юу амлалтын бол тэгээд одоо бол би юм асуудалтай ерөөсөө тулахгүй юм хичээлдэр нэг юм одоо нэг шалтгаан тооцсон үнийг чи өнгөрсөн цаг хугацаанд байгаад байна. Өнөөдөр л өгөө орж ирээ. Ийм шалтгаан тооцохыг сүлийн зөвшөөрөхгүй юм. Тэгээд ийм залдаг юмнуудаас нэрсгцэн болохоор зэрэг харьцангуй ангид арай жоохон тодорхой боломжтой байдал үүсдэг. Гэтэ амьдрал айгүй баялаг. Дандаа бүх юм шуумдаа цугуурхаар бас болтгүй. Хүний амьдралд янз янзын асуудлууд гарсан байдаг. Тэгээд энийг бас өрөндөө зааж өгчдөг байхгүй юу? Тоглоомын бүрэн дотроо чигээр ямар нэгэн асуудал гараад ирэхэд бүр бол ядаж өмнөх оройнтой одоо ингээд хэлцээ бүрний хэрэгсэлж ажиллаж чадчих ойлгохыг хичээн. Ерөө би ойлгосон байх юм бол ангийнхан бас тэрийг одоо яг нэгэн тусгай өөр арга хэмжээ авчаад бусдыг ингэж хөлөөж болохгүй шүү дээ. Тэгэхээр зэрэг надад өчигдрийн мэдээлэл ирлээ манай тэр өнөөдөр ирэхгүй нэгтэй ингэж ирэх юм байна гэдгийг ангийнханд заарлах бол за баярлалаа. За тэгэхээр шийдвэр гаргалт бол яг түрүү хэлсэнчлэн өдөр тутмын амьдралд маань бол байдаг. Тэгээд илүү одоо байгууллагын соёл, удирдлагын түвшинд ирэхээр одоо буруу шийдвэр гаргалт. Нэг талдаа суртахуунлаг шийдвэр гаргалт гэж байгаа бол мэдээж хэрэг бид нэр санаатай болон санаасргүйгээр хэлмаш хийсэнтэй адилхан бас яг суртахуунлаг бус тийм ийм шийдвэрүүд гаргадаг. Эдгээр шийдвэрүүдийн үр нөлөө нь юу байдаг юм бэ? За ямар одоо үр нөлөө байна? Боломжтой байх гэдэг талаар бизнесийн салбарт маш олон жил ажилласан видео компани, ADT компанийн партнер Хуршид талаар таныг олж байна. Please welcome Хуршид, Mr. Хуршид талаар. Thank you. I'm in the profession of audit.
So, is it, can you put it on? Yeah, I'm in the profession of audit. So, for me to speak on ethics, ethics, we as a professional accountant, just a little background. If all of you know the profession of doctor, lawyer, and accountant, and the most challenging part from the regulator part of view, the most challenge is now the auditor and accounting profession. So it is one of the few professions where they are backed by everybody, from the regulator, from the public, from the company, from the employee. They are all bashed by everybody, and they are facing the world and they are saying, yes, we have problem and we want to clean ourselves. So that is the unique profession, accounting. No other profession you will see that doctors, they prescribe over medicine. There is no case after them. Lawyers may be dragging the cases and they may be representing the plaintiff one side and the defendant another side, but there is no case. But accounting is the only profession which ethically they want to clean themselves. So on this background, let me start by what do you mean by ethics? I think ethics is quite difficult to define. It is just like quality, and if there is an absence of, is like quality, and if quality is not there, you know the quality is not there, but it is difficult to define. Same thing with ethics. You know, if ethics is not there, you can understand it, but it is difficult to define what is ethics. So what is ethics? Ethics refers to a code of conduct based on moral duties and conducts which indicates how individuals should behave and interact with the different stakeholders. Now I'm using the word stakeholder. We will further define this word stakeholder in difference to the shareholder. Ethics and ethical behavior is bedrock of modern societies and built on the interaction of individuals with the societies. It is difficult to understand how ethics is, what is the ethical perception of this society, because ethics is individually we all reflect the ethics what the society has determined for us. So it is very useful to see this corruption index of all the 180 countries. This is the corruption index of what is happening around. 100 is a very good score, 0 is very low. In the top 10, which is a corruption index, which is gathered by the corruption index society, we see that in the top list, it is occupied by the Scandinavian countries. And surprisingly, there is not a single Asian countries. America is ranked 27 with a score of 67. Mongolia is ranked 110 with a score of 35. India is ranked 85. I'm just giving you the impression that India is also not so good when I'm taking the name of Mongolia. So India is ranked 85 with a score of 40. This moral bankruptcy is prevalent everywhere in our society, and the corporate world is just the reflection of that. So we are not. Corporate world is just not behind that. They can't do something better than what the society is doing. I believe ethical behavior as doing the right thing even when no one is watching. Let me give you a personal experience. I usually go to terrains with my family and we drive. So when I anticipate that camera is there and everybody slows down when there is a camera is there. So if the camera is not there, I think everyone will drive very fast. So ethics is something which we're supposed to observe when nobody is watching us. So let me just also give the historical background of ethics. I mean, this corporate world, why it became selfish. I just give you a quote of Friedman, Milton Friedman. So he said that you take care of your bottom line and everything will take care of itself.
So it was a very capitalist, very greedy, corporate type of culture. Now, recently Richard Freeman came and he said that a company should create value for all the stakeholders. What do you mean by stakeholder? Stakeholder is not only the shareholder. A company should not look after only their shareholder. They should look after everyone, like their customer, the vendors, the employee, the government, and society at large. So those companies who takes care and they value all the stakeholders, they are having a better market capitalization. And we will see how those companies which are following more ethical, which are more ethically more sound, they are demanding more market value, and they are creating more market value for themselves and for the whole society. We'll see that part again. Now, this narrow pursuit of profit from the organization has led to many unethical behavior. This relentless greed for profit by the corporate in total disregard to its other stakeholder other than the shareholder has given rise to many fraud in the corporate financial statement. The result of this fraud has been devastating on the stakeholders connected to the company. We have seen that overnight billions of dollars of wealth of the investors have been lost overnight. We have seen that in some of the cases, more than 90% of investment in those share prices has fallen. And this has happened overnight. And people have lost jobs, economic meltdown, insolvency, and many cases, mostly the financial institutions have to be bailed out by the government because they are too big to fail. Over here in Mongolia also I heard that there are few banks which has failed and many people lost their deposits. If we consider Enron is as the starting point, because this Enron episode which came in the world around 2000 whatever, so it changed the whole dynamic related to the audit and the accounting profession. The government brought in a lot of new legislation, and the latest one which I want to quote is Wirecard, which has eroded billions of wealth of the investor. These led to the regulators responding with many new legislation, strengthening the ethical principles. For example, ISBA. ISBA is International Ethics Standard Board for professional accountant. And anti-bribery law, just as UK Bribery Act, even the auditor has to take care of that law also. I'm sure there are similar laws in Mongolia also, anti-bribery, independence, ethics, which all professional accountants need to follow. But ethics goes beyond the compliance. It is not just the compliance part. It goes beyond the compliance. It is a set of mindset that what I'm supposed to do, what is the right thing, as Ms. Grandma has touched upon the ethical dilemma. If you look Volkswagen, I'm sure most of you are aware of the Volkswagen, what had happened. They were cheating on the emission norms requirement, and they were penalized by the government, and they had to pay more than $30 billion as penalties and fine. To just imagine how much 30 billion is, I think it is more than 2 times of the GDP of Mongolia. So only a single company has to pay so much of fines and penalties because they were not compliant with the ethics. Now that is the sad part, but the good part is that how that company made a comeback. That is astounding because they wanted to clean themselves. They changed the whole management, and they brought in a lot of control issues. They fixed a lot of control. They made aware all their employees, and this not only helped them in the ethical requirement because they had lost the respect of the society. They got back that respect of the society, and it also helped them in innovation. Their electric car Jetta model is now very successful, and this is ethical because it made the employee to rethink from ethically, and this created innovation for the company.
So they launched a new product with electrical car problem Jetta, and it is doing very well. So that is a good part about when a company embraces ethics. They also makes profit not only for the shareholder, but they make for everybody. They create values. Now, let's discuss something about the fraud. Fraud is the opposite side. It is the ugly manifestation when ethics is not there. So psychologists, they say that usually there are three things are present in the fraud, in corporate fraud. My conversation on ethics is mostly connected with the corporate financials, which I am dealing mostly. So when you have the opportunity, when somebody has the opportunity, easily cash is available in the safe or something, so there is more chances of fraud. Incentive and pressure. Nowadays, a lot of modern CFOs, CEOs, most of their remuneration package is linked with this, with the performance of the company, and investors, everybody is asking how the company is performing. This creates a lot of pressure to those professionals, CFO and CEO, and that is how they resort to those gimmicks in the financial statement. They start cooking up the books. Also it is the attitude, rationalization. Everybody is doing, so I am doing, what is the harm? Okay, so let us go one by one. What are some of the examples of this fraud? Fraud is basically, as I said, it is the ugly manifestation in the absence of ethics. So opportunity likes risk drivers. What creates opportunity to do the fraud? Like when the company has a weak system of internal control, when they have poor security over company property, and there is a little fear of exposure and likelihood of detection. If the camera is not there, our behavior will also change. Am I right? So we are sitting, if camera is there, we are sitting properly. Although a person like me who is a bit obese, sitting in the soft couch is a bit problem. It's easy to get in, but difficult to get out. Unclear policies regarding acceptable behavior. Now, these lot of incentive and pressure, this also creates a fraud situation. Personal motivation like high lifestyle, excessive indebtedness, financial difficulties, drugs, alcohol, gambling, habit, etc., pathological liar, professional confidence, kleptomania, and social and political motivation, assume false status, desire for power, etc. Let us see attitude and rationalization. So, fraudsters are able to rationalize their fraudulent act. They create a comfort zone in their mind by understanding or by thinking that it is necessary, especially when done on behalf of the company. Oh, I'm doing good for the company, that is why I'm doing this. I'm saving some money on VAT by cheating to the government. Harmless because the victim is large enough to absorb the loss. Oh, these are rich people, it doesn't matter to them how much I have stolen from them. And because I'm not paid enough, so I have taken some money, it's fine. Or I deserve better. So these are the kind of rationalization when people resort to fraud. Results of several surveys. Now let us see, there was a Association of Certified Fraud Examiner. They have done this extensive survey, and this survey brought in some startling facts about the fraud basically in the corporate financials. Typically, organizations, they lose 5% of their annual revenue as a result of fraud, and it's a big amount. Only a small percentage of fraud or losses are caused by fraud is recovered by the organization back. Very small percentage is recovered. Fraud is not restricted to particular economic sectors or countries. So there is no economic sectors or no country which is immune to fraud. High percentage of frauds are committed by executive and senior management. Those are at the top. Often working in the accounting, sales or purchase department.
Fraud is increasing in emerging markets like Mongolia, India, China. They are all increasing. Commonly affected industries are banking and financial services, government and public administration as well as manufacturing sectors. Most of the fraud are detected by tip-off or by self-confession by the management. So basically, let me tell you, we do the audit, but audit in itself doesn't detect the fraud. Most of the fraud, as per the survey, has been detected by tip-off, by the insider, by the whistleblower, and by self-confession by the management, because they cannot cook up the book every day. I mean, so they found that it's better to surrender themselves. This had happened in one Indian company, Satyam, where the people who were making the desktop publishing, they were making bank confirmation statement. They were changing the figure of the bank confirmation. How do we stop fraud? I mean, these are targeting awareness training for employees and managers is a critical component of a well-rounded program for prevention and detection. The frauds reported to us, usually the fraud before being detected, it takes almost 18 months, average, median. And it goes on for years. But investors, they lose all their money in overnight. The moment the fraud is detected, the prices goes down by 90%. The presence of anti-fraud control is notably correlated with significant decrease in the cost and duration of occupational fraud schemes. The longer a perpetrator has worked for an organization, the higher fraud losses tend to be. Most occupational fraudsters are first-time offenders with very clean employment histories. And also, some of these people who are working over the hours, very late night, they are working on Saturday, Sunday, and those people, who are working very late and who doesn't want to share their work with other colleagues, who is not taking annual leave. So when I see this point, it looks like it is me. So basically, so these are the people who are hiding their own work from the other people. And then there is how to drive the ethical corporate behavior. How we train the company, the employee around it to be more ethical. We need to set up the ethical culture driven by the tone at the top. So when the board is strong, when the top management is strong, so these creates a perception throughout the company to be more ethical. Continuous monitoring and detection system like the internal control and internal audit, it put as a very good deterrent for the anti-fraud. Putting a channel of communication where the employee stakeholders can speak up freely without any kind of retribution or being bullied, like whistleblower policy, which could be anonymous. So people can call up and without giving their information name, they can inform what is happening inside the company. So these helps in detection of the fraud. And in that process, we also need to protect those who are the whistleblower. Reward system for management. Usually the reward system of the management is not aligned properly. Their reward system, their KPIs align with the profit, KPI like net profit. Value for all the stakeholders will help in putting actions for ethical behavior, development of business code of conduct, code of ethics, fraud awareness training, application of IT system, operating, monitoring, prevention, early warning system. Now there is always a debate whether incentive or the deterrent is a better motivation factor in instilling the ethical practices. So whether we should motivate the employee, the board, the management by incentive or by fear, so that there is no such chances of fraud. And a study has shown that deterrent, the fear factor is better motivation factor for abstaining from fraud and doing the ethical behavior. And I think I made everybody quite serious.
So there is always a hope also. So recently, because my hope is sticking with all the young generation over here, and I want to end my presentation with hope for the new generation and great expectation from this new millennium. We see that the new millennium are driving the behavioral changes of some of the companies. These millennium are conscious of the environment impact, society's inequalities, and proper responsible governance, and are demanding responsible ethical behavior from the corporate world. They are demanding product which is not harmful to the environment, to the society. Basically, I want to point out that ESG, those companies which are complying with ESG stands for those who are complying with environment, social and governance part. And these companies have shown that these companies which are embracing this ethical principle are providing better and higher return. They are providing very good return compared to the traditional companies. According to the Morgan Stanley Institute of Sustainable Investment, sustainable funds outperform their traditional peers. The report also revealed how money is invested in sustainable business offer lower market risk. So they are not providing good returns, but their risk is also down. As per Bloomberg data, the MSCI India ESG index has consistently outperformed its benchmark normal index. So those companies which is complying with ESG, they are always outperforming their other companies. Let me give you an example like Tesla and a lot of companies who are generating electricity from sustainably from the wind power. So they are creating more values and their market price is increasing higher. That's all from my side. If anybody has any questions, please let me know. Thank you, Mr. Kushirata. Here, video auditing компанийн партнер захирал маань бол өөрийн туршлагаасаа хуваалцлаа. Дээрээс нь илүү одоо нөгөө компанийн орчинд компанийн цэцгэлтэй ийм газар бол энэ fraud буюу санхүүгийн зарлиг хэрхэн үүсдэг юм бэ? Яагаад үүсдэг юм бэ гэдэг талаар маш өөрийн туршлагаасаа сайн тайлбарлаж хуваалцлаа гэж бодож байна. Тэгэхээр ерөнхийдөө бол нөгөө нэг удирдлагын түвшин шийдвэр гаргахтаа зөвхөн одоо эзэдүүд буюу өвнөрүүдийг ботсон, shareholder-уудыг ботсон шийдвэрийг гаргах гэдэг юм байна. Яагаад тэгэхээр нөгөө shareholder-ууд буюу эзэдүүд маань илүү ашиг хоригдлуулах, эзэдүүдтэй л үн цэнийг бий болгох тал дээр энэ шийдвэрийг гаргаад идэв юм байна, тийм ээ. Гэтэл энд чинь нөгөө stakeholder гэдэг үгэнд бол оролцогч талууд буюу зөвхөн эзэдүүд байдгүй юм шүү, тийм ээ. Харилцагчид, бусад засгийн газар, бусад харилцагч байгууллагууд, үйлчлүүлэгч гэх мэтчлэн маш олон талын оролцогч талууд байдаг. Эдгээр оролцогч талуудыг ботсон шийдвэрийг бас гаргах нь хамгийн чухал юм а гэдэг талаар бас их ярьлаа. Тэгээд сүүлд бол ерөнхийдөө хэлбэлээр хэрхэн одоо энэ заллин санхүүгийн заллин үүсдэг үүнтэй яаж хэрхэн тэглээ одоо тэмцэх ёстой тий байгууллагын орчинд бид нар юуг бий болгох ёстой тий соёлыг бий болгох ёстой. Энэ нь одоо буруу зөв гэдгийг бид нар илүү практикаар ойлгох ёстой юм а гэдэг хэд хэдэн арга хэмжээ алхмуудыг бол гүшээд болоо захирал маань танилцууллаа. Тэгээ бас нэг бодож ирсэн юм бол нөгөө шүүлүүлэгч гэдэг бид нар монголоор whistleblower өөрийг орчуулж байгаа шүү дээ. Эсвэл нөгөө хөтөлбөрийн хууль бас өөрчлөгдөөл байгууллага бүхэн шүүлүүлэгчдийг хамгаалах юм журамтай болох хэрэгтэй гэдэг талаас зүйл зал оруулсан байсан. Бас жижигхэн мэдлэгээсээ хаалцгаа. Тэгэхээр нэг талдаа бид нөгөө нэг дотоодосоо энэ заллан энийг илрүүлэх гээд хүмүүсээс асуугаад байдаг боловч нөгөө талаас яг энэ одоо фронттай холбоотой мэдээллийг өгсөн хүмүүс буюу шүүлүүлэгчдийг хэрхэн хамгаалах ёстой юм бэ? Нэр төрийг хэрхэн хамгаалах ёстой юм бэ гэдэг талаас бодож үзээгүй байдаг нь өөрөө бас яг зөвгүй ашиглалтын асуудал мөн үү гэдэг дээр асуудал үүсдэг байна. Тэгэхээр энэ дээр бол бид нар бас шинэ хуулийн залтаар жаа. Тэгэхээр би бас хуулийн хүн биш ч гэсэн манай хуулийн хүмүүсээс нэлээд сайн мэдж байгаа гэж бодож байна. Баярлалаа. За тэгэхээр гүшин талаан захираас нэг зүйлийг асуумаар I'd like to ask a question from you. You've been working in the auditing field for over like 20 years, right? So we understand that auditing doesn't detect the fraud. We just do the
review of financial statements if it's fair and fairly presented, right? But if any, have you ever detected a fraud within your company maybe or within your client? Of course, it's a confidential information, I know, but can you, without mentioning the name and title, can you tell us their experience? Yeah, I mean, quite a few. I had a chance of observing this fraud. So quite a few. We had a chance of like in India there was one listed company and they are into the construction and they had a very good brand image. So you can search in the internet also. So basically what we observed is that during that company, management was, this revenue accounting IFRS 15 for construction. So what was happening is that you have to recognize over the period of time the revenue. So they were under quite pressure because it was a listed company. So they were recognizing revenue earlier. So we thought the work has not been completed. So all this stuff. So because their revenue was linked of the management. When it happened, I was working in Deloitte, it happened. So this fraud was detected. Then in the management, we said we can't produce we can't give any assurance on the financial statement at the board and audit committee immediately, because the Indian regulation also wants that any price impacting if any event has happened, you have to inform immediately within half an hour something to the stock exchange. So immediately it was informed. Their final initial statement got delayed. Another professional firm came and they had to find out what is the impact of this fraud, how far it is, where it is, and subsequently the whole management was changed. So there are quite a few cases. Okay, thank you so much. За тэгэхээр нэг одоо тархаас нь хаалцсан бол барилгын компани дээр тохиолдсон жишээ гэж байна. Тэгээд барилгын компани ч аягүй хурджиж бас ашиглалтын ордог орлогоо цуглуулдаг. Тэгээд яасан бэ гэхээр энэс Монгол бас байж болох жишээ санагдчихжээ. Тэгээд ковид хэл хавттай байхаас хамаарал барилгын компаниуд ашиглалтын орлого цаал маш их хойшилж идэг тийм. Хойшлоод ангууд нөгөө хүмүүс маань яасан бэ гэхээр орлоготой байх хэрэгтэй. Яагаад тэгэхээр нөгөө хугацаагаа олон нийтэд ил арилжаад ийм компани байсан учраас орлого хүлээн зөвшөөрөх хэрэгтэй байдаг тийм. Тэгэхээр яг үнэхээр нөгөө буруу аргаар тийм орлогоо бол урьдчилж хүлээн зөвшөөрсөн ийм жишээг бол манай агшид талаа захирлаа хэлрээжсэн байна. Thank you so much. Баярлалаа. За тэгэхээр өнөөдөр бол хэдүүлээ ерөнхийдөө дөрвөн итгэгч маань ярьчлаа тийм. Өөрийнхөө туршлага, өөрийнхөө судалсан судалгааны үндэслэлд бол ажилласан ажилтнууд дээр үндэслээд суртахуун ёс зүй гэдгийг өөрөөсөө таниаллаа, өөрөөсөө хөрвүүлсэн та бүхэн илтгэлээ. Ингээд хамгийн сүүлийн итгэгчээр Сургуулийн эдийн засгийн сургуулийн ахлах багш Мөнтөө багшаа хэдүүлээ leadership тийм ethical leadership-ийн талаар ярина уу хэмээн орж байна. Please welcome Mr. Thank you very much. I'd like to thanks to all of the organizers, University of Finance Economics, all of the students and the colleagues of mine and external, all those guests. Thank you for giving me this opportunity to think about this ethical leadership and impact on our day-to-day life, because I believe all of you leaders. Are you agree with me? All of you leaders. The reason behind it, you basically leading yourself. Some of you actually leading your family. So you all are leader, and every day as a human, we actually hold 35,000 decisions. And the question come up, is it right and wrong? Question came up, is it appropriate? And every decision, sometimes we are facing some dilemma. And hence, you are trying to consider how to form right decision in that given time frame. So today I wanted to do it a little fast because I'm the last one. So please make sure you just focus, because many of my previous panelists, the presenter, they basically did my job
quite easy. Ms. Girilma actually introduced to you about ethical leadership, which is my first question. And these 4 questions I will be trying to solve with you. What is ethical leadership? What are the dimensions of ethical leadership behavior? And why ethical leaders are important in the modern business? And finally, how can I make you ethical leader? So eventually the last point, once you go through, I'm sure you will be an ethical leader, because leader is not just someone doing something, but we are looking at you should do something right reason, right way, not because someone is watching you, mostly when no one is watching you. Okay, so that's the whole thing. So I don't want it to repeat what Ms. Girilma had done, so I'll be jumping this part. But only thing I want you to remember, as an ethical leader, right, you should do right thing, right way, and for the right reason. 3 special things, please remember. Right way, right reason, and right thing. You should inspire your follower to do so. As long as you doing it, your follower will be doing it. That's the whole request for the all ethical leaders, because all of you ethical leaders. In this point, I just wanted to introduce Stephen R. Covey, who actually written a special sentence, and his 2 books I strongly recommend all of you to read. One of that called as a 7 Habits for Effective People. The another one called as a Principle-Based Leadership, which is really top book what is written, and is simply saying the leadership is a moral authority, not formal authority, because sometimes you may lose your formal authority. If you follow your moral authority as a person, you will be always a leader until you die. So that's the only request. Next question is, what are the dimensions as a ethical leadership behavior should have? So I'm just going to pick a few of them, like fairness, power sharing, role clarification, people orientation, integrity, ethical guidance, and concern for sustainability. The last point I wanted to discuss with you more, because nowadays every leader try to be having this gain in short term, but if you are trying to look at your team and make them more sustainable, making them more safe with you, they will stick with you and they will be giving you back much more than what you were expecting. So more about environmental friendly, sustainable way of growing the whole operation. So those are dimensions you should focus on, and this is all the special quality every leader should have, as you see. And our Girilma teacher had done a tremendous job where I can't just tell enough. Hence my life become easy to present, and as the last presenter I need to make it quick, and then we can have a little bit time together. So now next question is, why do we need this kind of leaders? The question is this, simple. If you have ethical leaders, you will be creating loyal customer. So we have our good friend here, Ajay. He is very good loyal customer of Apple. Okay, he actually has Apple everything up to down. If Apple starts selling like t-shirt, he will be having first that. Okay, so loyal customer is very important. And the customer, after that, you're looking at your employee retention will be maximum. Nobody will leave you if you have ethical leaders in your business. So those are the key points. And last thing, I want to, right? So we need to maintain this awareness. Similarly, open communication. We should aware to communicate each other properly and make sure that we don't create any biasness, because biasness creating the segregation of people or team and reducing the open communication and fairness. And one important thing called as a lead by example. Do as you say, not just keep saying, but do it, because people see what you are doing, but people don't see what you are talking, because people tend to forget. So do by example. Hence, I just believe leadership and ethical leadership starts from your home. As a mom, you are basically a leader for your children. Hence, the leadership and ethical leadership is started at home. So all of us should focus in our home-based education first. And few more things, like don't try to
make any kind of mistakes, and if you do, just simply accept it. That's the very important thing, because most of the cases leaders make mistake, they just don't accept it, which is not right. You're actually creating a disagreement or distance from yourself and the team. Similarly, please find a role model. Role model here, especially the corporate field, we have so many business successful role model. If you're looking at Warren Buffett, who is a very good role model for the investment sector. And if you're looking at the political sector in India, we have one of the very top Prime Minister right now, Narendra Modi, one of the top leader who can be followed as a ethical leader. So once you have that role model, consistently download those knowledge inside you, and you will be a future leader, ethically accepted by the society. So that's all basically for my side. Thank you very much for focusing here and your attention. I hope to see some of your questions. And if you don't have time today, don't worry, here is the email address. You can shoot out your email. I will be happy to answer your question. Thank you. Thank you, Mr. Mujana. За тэгэхээр мэдээж маань бас итгэж нэлээд бас богинохон тэгээ бас нэлээд үр дүнтэй байлгалаа гэж бодож байна. Тэгэхээр ерөнхийдөө бид нар бол лидершипийн талаар өнөөдөр нэлээдгүй ярилцлаа. Тэгээ та бүхэн бас өөрөө өөрсөндөө нэгийг бодож хоёрыг тунгаасан байх гэж найдаж байна. За тэгээ өнөөдрийнхөө хэлэлцүүлгийг та бүхний нээлттэй асуулт хариулт нээлттэй микрофоноор дуусгая гэж бодож байна. Тэр үлдсэн хэдүүлээ 10 минутанда өнөөдрийн зочин панелистуудаас асуух асуулт сонирхож байгаа өмнөх одоо ярьсан сэдвүүдээс ч байж болно шүү дээ, тийм ээ. Асуулт байвал асуугаад өнөөдрийн хэлэлцүүлгээ өндөрлөё. Тэгэхээр микрофон байвал гар өргөөд байгаарай. За асуулт байвал гараа өргөөд микрофон авчиж өгөх боломжтой байгаа. Заавал одоо англиар асуух албагүй, монголоор асуунгууд би бас тодорхой асуултыг нэг шиг орчуулах боломжтой. Тийм учраас манай суралцагчид маань санаа зовлохгүй чөлөөтэй асуугаарай. За тэгэхээр сайн бас мэдээж маань илүү бидэнд боломж өглөө шүү дээ. Одоо бас бид нэлээд удаан цагаар суучлаа. Тэгээд толгойдоос жаахан асуулт гарч ирэхгүй байж байгаа. Тэгэхээр манай багш нарын мэдээлэл бол та ирж өгсөн материал дээр манай постер дээр байгаа. Тэр имэйлээр болон за мөн манай багш нар маань бол нөгөө 9,903 хадас сууж байгаа. Тэр маань шууд бас байгаа. Манай Эрдэнэбат маань бол бас хаягаар таад үлдээсэн байгаа учраас та дараа нь мэйл хаягаар холбогдоод асуух боломжтой авах гэж бодож байна. За ингээд асуулт авах бол илүү өнөөдрийн хэлцүүлгээ дуусгая. Баярлалаа. Хүрэлцэн ирсэн та бүхэн. Thank you so much for your time and accepting our invitation. Thank you. Миний бодлоор яг зөв цагтаа, зөв газар, зөв хүмүүстэйгээ байсан сонсогч нартай байна. За ингээд төгсөл бэ. Тэгэхээр одоо төгсгөө гарч байгаа тайд сандралгүй хамгийн сүүлчийн одоо өөрөндийг ахныг хамтрангуй ингээд олон улсын нэгэн бод бүртгэлийн санхүүгийн мэргэжлийн эсрэгүүдийг захирлаа даваа тавтаныг урьж байна. За энэ дээр бас зураг авах шүү дээ. За өнөөдрийн арга хэмжээ маань үнэхээр амжилттай сайхан бол өндөрлөө гэж бодож байна. Тэгээд бидний бас тавьсан зорилго маань бас хүлээ. Зочин илтгэгчээр урдын ирсэн доктор профессор Цахим мөндөд судлаач багш нартай бүгдэнд нь баярлалаа. За модератороор ажилласан Ариун Зултаа маш их баярлалаа. За тэгээд бас төгсгөлд нь өөрийнхөө бас энэ хэлэлцүүлгийн хүрээнд олж авсан товчхон дүгнэлтийг бас хэлчихье гэж бодож байна. За Минтүү багш Ajay Takiar багшийнхаа илтгэлээс бол одоо ер нь энэ дижитал 90 үеийн энэ технологийн өөрчлөлтөнд бидний энэ хэм хэмжээ бас хэрхэн яаж ямар сорилтууд тулгарч байгаа вэ гэдэг талаар өөрийнхөө маш сонирхолтой илтгэлийг хэлэлцүүлээ. Маш их баярлалаа. За тэгээд үүний дараа Гэрэлмэн багшийнхаа илтгэлээс бол
бид нар ерөн шийдвэр гаргалтын тэр процесс үе шатууд ялангуяа хувь хүний энэ ёс зүйн ёс суртахуунтай холбогдоод ирэхээр шийдвэр гаргалтын алхмад хэрхэн бас энэ төвөгтэй тэгээд энэ ёс суртахууны энэ одоо бохирдмол энэ байдалд бас яаж шийдвэр амжилттай шилдэг оновчтой шийдвэр гаргах вэ гэдэг арга зүйн бас маш үнэтэй зөвлөмжөө бид нарт илтгэлээрээ танилцууллаа. За Эрдэнэбат докторийнхоо илтгэлээс бол бид нар ер нь энэ оюуны бүтээл ялангуяа бид нар дандаа оюуны бүтээл үйлдвэрлэж байгаа судлаач нар багш нар маань хүрэлцэн ирсэн байгаа. Тэгэхээр тэр оюуны бүтээл маань өөр үн цэнтэй байх хэрэгтэй. Тэр үн цэнтэй байлгахын тулд тэр гадагшин тэр бүтээлээ олон нийтэд хүргэхийн тулд ямар одоо сувгуудыг үр дүнд ашиглах хэрэгтэй вэ? За энэ нь өөрөө бас тэр судлаачийн ёс суртахууны одоо хэм хэмжээг бас илэрхийлэх юм нэг индикатор үзүүлж бас байх юм байна гэж бас хүлээж авлаа. За мэдөө багшийн манд төгсгөлийн илтгэл дээр бол хүн болгон бол энэ манлайлагч байх боломжтой байна гэдэг бол бүгдээр ойлгосон байна. Манлайлагч бол одоо төрдгөө өөрсдөө бас яг үхээр тэр манлайлалыг бий болгохын боломжтой байдаг. Тэгэхээр тэр талын маш одоо инспайр болсон, сэтэлжүүлэлт өгсөн илтгэл байлаа. За манай видеогийн партнер Гүшид Аладын маань илтгэлээс бас маш тийм чухал поинтуудыг би бас олж харлаа. Ерөнхийдөө тэндээс бас практик дээр ажиллаж байгаа хүн учраас тэр нэлээд тоо баримтуудыг бас нэлээд дурдлаа. Ер нь бол нийт борлуулалтын орлогын 5% нь бол залилангаар бол алдагддаг гэдэг тоо бол нэлээд сонирхолтой процент харагдаж байлаа. За тэгээ эдгээрт бас гүйцэтгэх удирдлага болон тэр менежерийн түвшний хүмүүс оролцоотой байдаг гэдэг нь бас их сонирхолтой статистик байлаа. Тэгэхээр та нар маань бас бүгдээрээ өөрсдөө дунд шатны болон дээд түвшинд одоо удирдах түвшинд ажиллаж байгаа юм хүмүүс. За тэгээ эдгээр энэ залилан тэгээ ёс зүйн ёс суртахууны юм доголдолтой байдлаас үүсэх энэ эрсдэл нь бас их өндөр байдаг юм байна. 5% гэдэг бол дээрэс нь энийг яаж байгуулгын тэр зам төлөвөөр яаж хэрхэн амжилттай удирдах болох вэ? Байгуулгын соёлоор яаж тэр ёс зүйн манлайлалаар яаж удирдах болох вэ гэдэг ийм сонирхолтой илтгэлүүд хэлцүүлэгдлээ. За тэгээ өнөөдрийн маань хүрэлцэн ирсэн зочиддоо санхүү эдийн засгийн сургуулийн одоо энэ Global Ethics Day арга хэмжээг зохион байгуулж байгаа багийн зүгээс бяцхан гарын бэлэг гартуулж байгааг хүлээн авна. Баярлалаа. За гарын бэлгийг маань гартуулж өгнө хэмээн платформ түвшний элдний проректор Антио агшгаа урьж байна. Клаурын суралцагчдын албаны проректор түвшин заяа агшиг орж агшгаас гарч ирнэ үү сонсож байна. За бүх илтгэх нартай баярлалаа. Бүх сонсогчдоо, оролцогчдоо баярлалаа. Одоо бүгдээрээ сургуулийнхаа түүхэнд үлдэх дурслын ахуулъя. За бүгдээрээ энэ урьж байна. Манай оролцогч наашаа ирээрээ манай агс төвчний сургуулийн оюутан суралцагчтай тийм ээ. За багш Эрдэнэбаттай өрье. За наашаа манай магистрант сурж байгаа доктор